За энэ өдрийн мэнд хүргэе та бүхэндээ удаан хугацааны турш таарад мэрэг оруулаагүйд хүлцэл өчи өнөөдрийн сэдв бол мэдээж 6 дугаар сарын ерхий төлөв байдлыг үүсгэх болно. Ерхий төлөвийг үүсгэхэд зориулаад би цоошин ийм хүзээр авсан байгаа. Mystical Shaman гэж байна. Одоо сүүдрийн бөө гэсэн утгатай л тийм оракл хүзэр байгаа. Чамайг чиглүүлэгч бас ном юм. Альберто Вилалда гэж энэ бөөгийн юм хүзэр байна. Тэгээд эндээс нь би эдгээр 3 хүзрийг сонгож суулж тавьсан байгаа. За тэгэхээр эдгээрээс харж аваад бүгдээрээ сонголтоо хийгээд 6 дугаар сарын төлөв байдлаа үүсгэнэ байна. За би жоохон тодруулчихъя. За нэг дугаар нь болохоор энэхүү Smoky Mirror гэдэг хүзрийг сонгоно. Хүзэр авсан чарны юм ханз бичигтэй л давхар орчуулагдаад ирсэн байлээ. За ханзанд нэг бити утга учир өгөөрэй за. За энэ байна. Smoky Mirror буддаа бурхан шиг байна. За энэ нэг дугаарыг сонгох болно. 2 дугаар нь болохоор Anden Cross. Andeni загалмай гэдэг хүзэр байна. Эдгээр хүзэр маань маш сүнслэг болоод аюу гүн гүнзгий утгыг илэрхийлдэг оракл хүзэр байгаа. Earth Keeper гинэ. За энэ аягүй гой хүзэр байна. Харагч байна уу те? За 3 дугаар энэ байх болно. За энэ хүзрийг дээрс нь сонирч байвал миний онлайн дэлгүүрт бас байгаа. Та бүхэн минь коммент дээр, description box дээр байрлах линкээр ороод онлайн шопоос сонирхоод үзээрэй. Одоо сүнслэг одоо замлаар явдаг таарат сонирхдаг хүмүүс маань зориулсан олон янзын сонирхолтой зөвлөд болон энергийн чулуу, бугуйч, гоёл чимглүүд гээд маш олон сонирхолтой зүйлийг та нар маань олж харах болно. За тэгээ намайг ярьж байгаа хооронд сонголтоо хийж болно эсвэл тэ ингээд бичлэгээ зогсоож байгаа сонголтоо хийж болно. За тэгээ таалагдсан бол subscribe дарахаа бити мартаарай. Комент бичиж бас үлдээгээрэй. За надтай холбогдох болон хувийн өмчлөг авах сонирхолтой бол Facebook болон Instagram хаягуудаа би description box дээр буюу бас коммент дээр давхар линкүүд нь байрлуулсан байх болон дандаа энийг төрүүлж хийлээд хад хүмүүс ярьж дуусны дараа энэ одоо хэсгээ зарим хүмүүс гүйцээ сонсдгоо юм шиг байгаа. Яаж холбогдох уу? Яаж хувийн өмчлөг авах уу гэж асуугаад байдаг. Тэгэхээр дахин хэлий надтай холбогдох Instagram, Facebook хаяг болон онлайн дэлгүүрийн линкийг би коммент дээр байрлуулна. Бас description box дээр байрлуулах болно. За ингээд 1 2 3 За ингээд бүгдээрээ сонголтойсон байх гэж найдаа. Та бүхний эрүүл мэнд, ажил, карьер, хайр дурлал, мөнгө санхүүг үзээд сахиусуудын зөвлөгөө юу вэ? Бас анхаарах ёстой зүйл юу вэ гэдгийг бүгдийн лизан маш тодорхой деталь уншлаг хийж өгөх болно. Subscribe дарахаа бити мартаарай. Баярлалаа. За нэг дугаарх маань таарад уншлагтаа тавтай морил та нарын маань энэ сарын сахиусуудын зөвлөгөө юу гэж байна? Энерги нь ямар хөө байх вэ? Дээрс нь эрүүл мэнд ямар байх вэ гэдгийг эхлээд бүгдээрээ харцгаая. Тэгээ Smoky Mirror гэдэг хүзэр гарч ирж байгаа. Ерхэд бол юм манантай тойл гэсэн утгатай л да. Тэгэхээр энэ хүзэр маань одоо энэхүү оракл хүзэр маань юу илэрхийлж байна вэ гэхээр их гүн сүнслэг утгатай. Тэгэхээр 6 дугаар сарын одоо хувьд гэвэл энэ сар бүх зүйл яг л харагдаж байгаа шигэ биш. Одоо бүх зүйл харагдаж байгаа шигэ биш ээ гэдгийг юу хэлж байгаа хүзэр ахгүй юу? Манан дундаас үнийг ялгах, өөрийн дотоод мэдрэмжээ сонсох ёстой шүү гэдэг зүйлийг бол сахиусууд нь хүчтэй хэлж байна. Тэгэхээр магадгүй чи 6 сард баг зэргийн төөрөгдөл, эргэлзээтэй нүүр тулахтай ингээд хүний жинхэнэ санааг одоо өмнө тань одоо анзаарч байгаагүй зарим нэг хүмүүсийн тийм ингээд жинхэнэ санааг нь таних бас болно. Өөрийн тэгээд айдас, хардалт, төсөөлтийг бас ялгаж сурах шаардлагатай гэж сахиусууд нь зөвлөж байна. Дотоод сэргэн мандалд гарч ирнэ. Intuition буюу зөв бэлэг нэлээд хүчтэй болох 6 дугаар сар байна. Тэгэхээр бүх худал хурмаг байсан зүйл ч юм уу те үнэн зүйл аажмаар ил болж гарч ирэх энерги та бүхний минь хувьд бол харагдаж байна. Тэгэхээр зарим харилцаа бодлонтой санагдаж магадгүй ялангуяа хайр дурлал дээр. За хэлсэн амлалт үг одоо хүмүүсийн мэдээлэл шууд итгэхээс илүү ажиллах шаардлагатай гэж хэлж байгаа юм.
За магадгүй сошиал медиагаар те ингээд явах ховж мэдээлэл одоо чиний одоо сэтгэл зүйд бас тодорхой хэмжээнд нөлөөлөх ч юм уу те ингээд айгуу тэрнээс бол бас хийсэр мөрөөдөлд орж магадгүй болохоор энэ дээрээ бас жоохон анхаарал явах хэрэгтэй. Хайр дурлалын хувьд бол тийм хин нэгний жинхэнэ мэдрэмж нь тодорхойгүй байж магадгүй чамд ийм микс сигнал байдаг шүү дээ. Тийм холимог тохио өгөөд байх шинжтэй. Гэхдээ зүн сонгоор сайн сонсоод явчвал одоо ер нь бол чи ойлгочноо гэж хэлж байгаа юм. Гэтэ одоо бүгдээрээ зөвхөн энэ хүзрүү хайр дурлал бүгдийг нь үзэхгүй хайр дурлал ажил карьерийг детальчилж харах болохоор энэ дээр гарч иж байгаа миний мэдрэмж бүх мэдээллийг би хэлж байгаа шүү. За тэгээд санхүүгийн хувьд яарвчлахгүй ажил карьер дээр бас тэ ингээд ямар нэгэн гэрээ хэлцэл хийх хэрэгтэй бол сайн шалгах хэрэгтэй гэдэг зүйлийг бас энэ дээр гарч ирж байгаа. Яг бол айгүй тийм мантай байгаа байхгүй юу. Тэгээ 6 дугаар сар. Гэтэ ман дундаас чи үннийг олж харах болно гэд байгаа утга нь тийм гэсэн үг. Тэгэхээр хин үнэн хин дүүрээс гэж байгааг одоо 6 дугаар сард энэ орчлын ертөнц өөрөө чамд харуулад өгөх болно. За тэгээ энэ сард ирэхэд зөв бэлэгч нэлээж логикос илүү хүчтэй байх шинжтэй байна. За эдгээр мэдээлэлүүд болон зөвлөгөөг энэ үзүүлж байна. 47 гэдэг дугаар магадгүй та нарт ямар нэг юмтай холбоотой утга учиртай байж болно. 47-гийн тооноор бас анхаарлаа өгч болно. Тэгэхээр энэ дээр сахиусуудын зөвлөгөө гарчсан. Ladybug буюу цохорхой. Your goals are about to manifest in remarkable ways. Яаж хэлж вэ? Dreams are coming to fruition. Stop and enjoy this moment. It is important to let things flow at their natural pace. Rest assured that in due course of time, your wishes will come true. Чиний одоо хүсчихсэн мөрөөдөл чинь бодтоор биелэх болно. Чиний ингээд бодож исэн төлөвлөж исэн одоо goal те одоо төлөвлөгөө чинь одоо ил болно гэсэн утгатай. За тэгэхээр Ladybug одоо сүр нь болохоор аз амжилт эрэхтэй хүсэл чинь биелэхийг бас хилдэгч байна. Энерги чинь цэвэршилт энерги чинь айгуу цэвэрших тийм одоо байдалтай байна. Бас сайн мэдээр нь дэлхийн ертөнцөөс чамд бас гоё айцлал ирнэ гэсэн утгатай юм. Тэгэхээр эхэндээ ингээд энэ сард бүх зүйл ингээд тодорхойгүй мэд санагдаж төгсөл рүүгээ чамд азтай боломж бос гарч ирнэ гэсэн утгатай. Тэгэхээр удаан хүлээсэн зүйлүүд чинь хөдөлж эхэлж магадгүй ажил карьер мөнгөсөл санхүү чиний төлөвж байсан хүсэл мөрөөдөлч байд юм уу те нэг хэсэгтээ жоохон гацсан байдалтай байсан бол одоо эдгээр чинь энэ сарда удаан хүлээжсэн зүйл бол ялангуяа энэ сарда хөдөлгөөнд орж эхэлнэ. Санхүү ажил харилцаанд магадгүй те ингээд эцсийн эцэст одоо болчлоо шүү дээ ашгүй дээ гэх тийм мэдрэмж төрөх магадaltaй байна. Гэхдээ хүчээр яаралахгүй байх нь чухлаа гэдэг бас сахиусуудын зөвлөлд байгаа. Ингээд хоёр хүчтэр хоёулын дээр болохоор яарсны хэрэггүй сайн бод төвлөр те зөв бэлгэд итэг гэдэг утгыг хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээрээ бас та нарын анхаарах зүйл болоо явчихна шүү. За тэгээд бас нөгөө нэг хитрхи их айдас хардал нөгөө нэг overthinking гэдэг ингээд их хитрхи их бодхоо жоохон болоод жоохон ч өөрийгөө чөлөөлөд өгөх хэрэгтэй. Энерги цэвэр байлга те өөрийн чинь хүссэн зүйл аль хэдийнэ ирж байгаа одоо энэ сартаа бол ирнэ ааж мажмаар ирнэ. Тэгээд бас хүсэл биелж байгаа юм шиг бодож манифест хий ингээд эерэг бодолтой байгаад байгаа байхгүй юу. Тэгээ байгаль нар усны энергитэй ойр байвал азны урсгалчин илүү үнд нэгдэнэ. Байгальтай ойрхон бай. Одоо ялангуяа зуны дэлгэр цаг болж байгаа болохоор те агаар салхин сайхан гарах амрахтай байгаль ихээс энерги авахд бас илүүтэхгүй байхны их хүчийг өгнө гэсэн. За өөрийн чинь хүслийг бол дэлхийн ертөнц аль хэдийнээ сонсоод ингээд одоо хүсэл чинь хөдөлгөөнд орж биелж эхэлж байгаа. Одоо зөвхөн дэлхийн ертөнцийн амьдралын урсгалд нь л итгэж go with flows гэдэг чинь тэгээд урсгалаараа явахдаа анхаараарэ гэж юм. За тэгэхээр 6 дугаар сар бол ихэнтэй бол ингээд бодлантай юм шиг болов сарын төсөлд аз өөрөө чамайг хайж ирэх нэ. Сахиусны зөвлөгөө юм их хүчлэх хэрэггүй өөр чинь хүссэн зүйл аль хэдийн танил урьж байна гэж байгаа юм. За эрүүл мэндийг харцгаая. Three of Swords. За айх хэрэггүй шууд одоо зүрх өвдөх юм уу зүрхний шийдээсээ бас илтгэх хаалбгүй. За би ихэд хэлээд үгүй. Энэ эрүүл мэндийн энергиээр яг нөгөө сэтгэл санаа, бие мах бод чинь ингээд хүчтэй хоорондоо холбогдохыг харуулж байгаа юм. Шууд хүнд өвчин тусна гэсэн утгатай биш. Яг стресс тэгээд аваад стрессээс болоод сэтгэл чинь шархсан мэдрэмж авах
дотор ч ингээд дараад буглаад байдаг зүйлүүд чи ингээд дотороо дарж буглаа гадагшаа гарахгүй байгаа зүйлүүд чи ингээд буглаад зүрхэн чин ачаал өгдөг ч юм уу тийм зүйл байна. Тэгэхээр гол анхаарах зүйлс нь юу вэ гэхээр одоо санаа зовнилтаа багасгах, стресст аль болох стресстгүй байх хэрэгтэй. Нойр гутах гэдэг нойроо сайжруулах хэрэгтэй. За тэгээ мэдээж зүрх судастай холбоотой зүрх сэтгэлсэхтэй цээж давчдах мэдрэмжүүд авах нь 6 дугаар сард энэ бол бас ядаргаа хуримтлагсан сэтгэл зүйн түвшил нь нойр гутал стресснээс үүдэж ингэж зүрхэн чинь нөлөөлөх юм байна. Тэгэхээр яг нь сайн амрах хэрэгтэй хань. За магадгүй зүрхнээс болоод толгой хүзүүн мөрөж хөшөж өвдөө тэ ингээд emotionally burn out гэдэг хүмүүсийг ярьдаг шүү дээ. Сэтгэл зүйн одоо хувьд бол айгүй тийм стресстэй болох нь. Тэгэхээр сэтгэлээ хүчээр төвчих тусам бие чинь одоо жоохон хэцүүднэ гэсэн тохиол. Тэгэхээр амар аль болох стрессгүй хичээ, сайн унд, амар байгальд гагаар салхинд гарч энерги аваа гэдэг зүйлийг анхааруулж байгаа юм шүү. Нойр маш сайн. Хитрхи хэрэгтэй хэрэггүй юм ялангуяа бодхоо болч. Бодлоо гэж зарим зүйл угаасаа тэгээд ямар нэмэгтэй юм тийм бид байх байдгаар л байж та уйлмаар байвал уйл сэтгэл дотроо бити буглаадаа зүрхэнд ч юм уу стресстэд гомдож байгаа зүйлээ бол найс нөхдөд яар уйлмаар уйл тийм үү. За тэгэхээр зүрх судастай холбоотойгоор кафеин агуулсан зүйл их хэрэглэхээс болгоомж ялангуяа сахарын хэрэглээ, энержи дринк уудаг ч юм уу, кофе их хэрэглэх гэх мэтлэн зүйлүүдээс одоо яг нь холуур явбал эдгээр одоо зүрх судасны өвчнээ эрсдлээс хамгаална. Магадгүй ингээд өмнөх одоо чиний амьдралд гарсан гомдол одоо тэ салалтаас болоод ийм айдас дарамт зэрэг дотроо хадгалж яваад одоо энэ бид жоохон зүрхэн жоохон ачаал өгж өвчин болж гарч иж магадгүй байна. Тэгэхдээ энэ хөзөр маань бас юу илэрхийлдэг гэхээр хэдий иймэрхүү одоо өвдөлт гарч ирсэн ч гэсэндээ яваа энэ сартаа бол энэ идэгдэг бас идэх боломжтой гэдэг зүйлийг бол хэлж байгаа. Тэгэхээр өөргөө анхаарч эхлэх юм бол эргээд бүх зүйл чинь балансанд орох нь байна. Тэгээ би чинь чамаа шийтгэж байгаа биш харин зогсож өөрийгөө сонсоо жоохон амраа гэсэн тохиог бол өгч байна. Тэгэхээр 6 дугаар сард хүмүүсийн хамгийн их анзаарах ёстой зүйл бол стрессээс үүдэлтэй биеийн тохио ах нь шүү. 1 дугаарх юм байна. За энэ дээр анхаарал явуулчихна. За одоо бүгдээрээ ажил, карьер, мөнгө санхүүгийн төлөв байдлыг харцгаая. За 1 дугаарх нэмэн сонгосон хүмүүсийн минь хувьд бол 6 дугаар сард ажил, карьер, мөнгө санхүү ямар ах вэ? За дээрс нь болж өгвөл давхар биендээс харж агаад анхаарах зүйлс нь юу вэ гэдгийг хэлээд өгье. Тэгэхээр энэ сарын эхлэл бол нэлээд жоохон ачаалтай, нэлээд тийм зарим нэг зүйл ажил карьер дээр тодорхойгүй мөртлөө тийм дарамттай ч юм шиг мэдрэгдэнэ. Гэтэ нөгөө зөв хүн өөрийн одоо бишээ би бүр ажиллаж. Гэхдээ нөгөө нэг энэ та нар маань өөрсдийнхөө уур чадвараа ашиглах юм бол 6 дугаар сар маш том эргэлтийн сар болж чадах нэ. Зөв хүн гэж хэлж байгаа зөв хүнгээ бүр арчлаа. За тийм байна. Тэгээд одоогийн байдлаар ингээд ажил карьертэй хүмүүсийн маань хувьд бол ажлын орчноос нэг тийм хов жив одоо сонсох ч юм уу эсвэл хов живэнд орооцолтоод 6 дугаар сард үүнээсээ тийм айгуу тийм прешертэй ингээд стресс одоо авах шинжтэй байна. Түрүүн бас угаасаа бас эрүүл мэндийг үүсгэхэд те бас гарч ирсэн штэ тийм санаа зовнил одоо янз янзынаас болоод эрүүл мэндэд нөлөөлөх гээд байна гэд ярьсандаа те зүрх судасны үйл ажиллагаанаас болоод гэж энэ дээр айгуу тийм гарч ирж байгаа юм аа. За хин миний хамт ажиллаж байгаа хүмүүсийн өрсөлдөөн эго бардам заамж байд юм уу? Тэр нь одоо чамааг стресстүүлэх. За захиралтайгаа эсвэл хамт олонтойгоо үйл ойлголцсон үүсэх шинжтэй байна. 5 of Swords үзрээс харахад айгуу тийм токсик жоохон орчинд 6 дугаар сард ажиллах нэ та нар байна. Тэгээ өмнөөсөө болоод айгуу тийм шудраг бас мэдрэмжийг бол аваад тэгээ би одоогийн ажиллаж байгаа газраа те заавал ингээд байх ёстой юу? Эсвэл өөр ажилд орсон ч дээр юм уу гэж эргэлзээд яваад тахна. Гэтэ энэ 6 сартаа одоогийн ажлаасаа гарна гэсэн үг биш. Ерөөхдөө ийм мэдрэмжүүд аавн иймэрхүү зүйл болно гэж хэлж байгаа шүү. Тэгэхээр сахиусууд энэ дээр юу гэж анхааруулж байна вэ гэхээр хитрхи сэтгэл хөдлөлөөр хариу үйлдэл үзүүлэхгүй байх хэрэгтэй ажлын орчиндөө. Ерөөхдөө айгу тийм professional мэрэгжлийн хандах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө нэг ажлын газрын чинь дүрм журам одоо тэ зарим зүйлд нь чиний санаанд нийцэхгүй ч юм уу. За дээрээс нь чамд атаархах хүмүүстэй
одоо чиний дээр гарах гэж оролдох тийм өрсөлдөөн бас ихсэх чамаас илүү гэдгээ дарагдаа харуулах ч үгүй тийм нэг ийм юмнаас болоод тийм айгүй тийм одоо та нар айгүй ингэж ярьдаг штэ. Burnout гэж яриад гэдэгтэй ингээд тийм сэтгэл зүйн хувьд бол жоохон стресстэй нэлээд тийм болох гээд байна. Тэрнээс жоохон болгоомжлоо. Тэгэхээр бүх зүйлдээ сэтгэл хөдлөлөөр битгий хандаарэ. Ухаалаг тайван тийм жоохон байх хэрэг байж иж ажил дээрээ ч юм аливаа зүйлд ашигтай тал өөрийн хувьд бол иргэнэ. Тэгэхээр санхүүгийн хувьд гэвэл 6 дугаар сард зарлагчин айгүй ихсэн. Мөнгө ч хүрэхгүй юм шиг санагдахтай тийм айц төрөх ч юм уу те ингээд төр зүрийн санхүүгийн жоохон асуудалд орох нэ. 6 дугаар сард. Гэхдээ нөө байнгын юм байна гэсэн үг. Зөвхөн энэ сардаа ч юм уу те сарын ихний одоо хагасч байд юм уу жоохон мөнгө санхүүгийн одоо олсон мөнгө чинь те хүрэхгүй ч юм шиг те эсвэл нэг гар дээр авсан хэдэн цалин чи өөр зээлэндээ чи явдаг юм уу. Энээс болоод бас нэгэд давхар стрессийг мэдэх шинжтэй байна. Тэгтээ бүр үүрт ч юм уу ингээд ийм мөнгө санхүүгийн асуудалтай явахааргүй харагдаад байгаа байхгүй юу. Юу гэхээр та нарын өөрсдөө зөвхөн бодлын тийм айц байдаг штэ. Бодит саад биш та нар ингээд за ингээл ерөөсөө өрнөөс гарахгүй маань. За ингээс цалингаас цалингийн хооронд явах юм байна. За ингээл ерөөсөө олсон хэдэн мөнгө нь юм болохгүй ингээл ядуу явах юм байна да ч гэдэг. Энэ та нар зүгээр бодит биш та нарын өөрсдийнх нь зөв сэтгэлгээний тийм майндсет нь чинь ингэж айц үүсэт байгаа шүү. Тэгэхээр мажисэн хүзэр гарсан энэ дээр юу илтгэж ийн вэхээр өөрийнхөө уур чадвараараа мөнгө хийж чадна, өөрийнхөө уур чадвараараа ажиллаа бүтээж чадахыг хэлж байгаа юм. Өөрийгөө хөгжүүлж чадна тийм ээ. За ингэж чадах юм бол ерөөдөө мөнгө санхүүгийн орлого чинь нэмэгдэн магадгүй зарим хүмүүс бол давхар юм хийсэн ч зүгээр юм байна гэж зөвлөд байгаа юм. Хуваараа бизнес хийдэг хүмүүс энэ сар дасар итгэвтэй байна. Гэтэ бас нөгөө ацаар итгэвтэйгээс гарсан нөгөө нэг дэвэл хүзэр гарсан болохоор энэ юу илтгэл гэдэг вэхээр obsession тэ ингээд юм шунал. Заавал би амжилттай байх ёстой, заавал би илүү олох ёстой, өшөө хичээх ёстой гэдэг чинь ингээд нэлээд шуналтай, нэлээд итгэвтэй байж ажиллах нь ингээд зарим хүмүүсийн атаархлыг төрүүлээд ховж юмд орох юм уу, атаархаад одоо янз янзын юмд бол ярих шинжтэй бол байна. Гэхдээ хамаагүй 6 дугаар та нар маань өөрсдийнхээ авьяасаараа мөнгө олж чаднаа. Ажил төрөлгүй байгаа хүмүүсийн мөн хувьд бол яг хэсэг ажил олдохгүй нэг төр завсарлагаанд хүлээлт үүсэх бол гарна тэг аль чиглэл рүү явах нь тийм тодорхойгүй ямар ажилд орохыг хүсэж байгаа бас өөрөө шийдэж чадахгүй явах эсвэл яг тийм 6 дугаар сард ихний нэг 10 хоног ч гэдэг. Ерөн сарын дунд үе хүртэл яг ажлын санал ирдгүү ч юм нэг юм гацсан байдалд бол орох гэдэг. Гэхдээ энэ нь одоо юу вэ гэхээр үүрт юм байна гэсэн үг шээ. Хэсэг бол нэг юм гацлалтын байдал бол орно. Гэхдээ та нар буужхгүй илүү шинэ уур чадвар сурахтай ингээд өөр өнцгөөс альва зүйлийг харах болохгүй бол одоо онлайнаар ажиллах болдог ч юм онлайнаар мөнгө хийх арга одоо судалдаг ч юм уу те ингээд явбал зүгээр юм байна гэж харагдаж байна. Гэтэ та нарын хэдий ганцаараа биш ажил төрөл асуудалтай байлаа гэсэндээ гэр бүлийнх ч хүмүүс ч юм ойр дотны хүмүүс нь чамаар тусалж дэмжин эцэст нь бүх зүйл бол сайхан болно гэж харагдаж байна. Тэгэхээр эхэндээ бол их сарын ихэнх та нарын минь хувьд бол нэлээд стресс, дарамт, ачааллыг мэдрэн. За хүмүүс өөрсдийн авьяас оюун ухаанаа ашиглавал та нар маань илүү том ахиц гаргаж чадхаар сар байна. Тэгэхээр 6 дугаар сар бол хүн бүрийн жинхэнэ юм чадвар, шансаа яг нь шалгах сар байна. Зарим хүмүүс бол энэ одоогийн хийж байгаа токсик ажлаасаа гарч магадгүй юм. Харин зарим нь өөрийнхөө авьяас чадвараа мөнгө олж эхлэх юм байна. Ажилгүй хүмүүсийн хувьд 6 дугаар сар тэгээ шууд амархан ажил олно гэсэн энерги энэ дээр хардахгүй байгаа ч гэсэндээ ерөөхдөө нэг хэсэг хугацаанд ажилгүй байсан бол эн чинь нэг тодорхой хэмжээний хөдөлгөөнд орж ирнэ те. За нэг юм ажил гарч иж магадгүй юм байна гэдэг ч юм нэг юм боломж гарч ирэх, хөдөлгөөн гарч ирнэ. Тэгэхээр одоо чиний өмнөх арга барил чинь бас олигтой явахгүй байж магадгүй ажил олоход чинь тэгэхээр яг нөө харах өнцгөө одоо хөөцөлтөж ажилд орох хөөцөлтөх өнцгөө яг нөө дахиж өөрчлөх хэрэгтэй байна. Тиймээс нөгөө хуучин шигээ зөвхөн нэг газар хүлээгээд суугаад ах юм бол одоо ажилд орох нь ажил олох нь удаашрна харин өөрөө жоохон идэвхтэй хөдлөл боломж нэг тийм байна. Танилцлаа ашигладаг ч юм уу цахим орчноор төр зүрийн жижиг ажил хайх ч үгүй юм уу 5 юм ажилгүй байжсанаас дээр штэ. Ингээд нэг жоохон алхам алхмаар эхлээд явсан дээр байна. Тэгэхээр магадгүй 6 дугаар сар та нарын өмнө хийж байгаагүй чиглэл эсвэл өөр мэрэгчлээс шаал өөр бас ажилд орж магадгүй харагдаж байна.
давхраа орлого олох бас одоо зүйлийг олж магадгүй. Ер нь бол өөрийн чадвар ашиглаж мөнгө хийнэ гэдэг аах. Тэр нь яг одоо шин зүй сураад эсвэл төрхөн хэсэг төрхөн гинэ хэсэг хугацааны сургалт семинар зугаад чадвараа хөгжүүлээд ингээ мөнгө олох боломжтой. Ингүүд бас илүү ашиг орлогч нэмэгдэнэ гэж хэлээд байгаа аахгүй юу сахиусууд. За юм байна тийм. За зарим нь онлайн шоп нээдэг ч юм онлайн худлаа эхэлдэг ч юм уу янз янзын лайваар юм зардаг ч юм уу тий гоо сайхны сургалт суудаг ч юм уу магадгүй энэ дээр бол тэгж бол харагдаж байна. Бас энэ дээр эмэгтэй энерги бас дамгаалж байгаа болохоор зарим нь илүү эмэгтэйчүүдтэй холбоотой одоо мэрэгчлэр суралцахтай ингээд гоо сайхан нар явдаг ч юм уу ийм зүйл болох харагдаж байна. Тэгээд дэвл хүзэр 5 сэлэн хүзэр гарсан болохоор юуг анхаарах хэрэгтэй вэ гэхээр энэ сард зарим хүмүүс танд худал хандлт өгч магадгүй. За луйртай төстэй санал хийж магадгүй. Ер нь бол нэг юм зарим хүмүүс та нарын ийм бизнес хамтарч ийм хөрөнгө оруулчих гэдэг юм уу те. Луйрдах тийм санаа агуулж ирж магадгүй байна. Ялангуяа энэ хуваарь бизнес хийж байгаа хүмүүст маш хамааралтай. За эсвэл зарим хүн хитрхи гоё цалин амсан газар манай дор гэдэг ингээл амар амархан ажил гэдэг. Энэ бас аюултай луйрын байж магадгүй болохоор ер нь бол чамайг нэг ашиглах гэдэг хүмүүс нэг луйрын маягтай ажил санал тавьж магадгүй. Бэн шүү энэ дээр анхаараарай. Тэгээс ч эхний нэг сард бүх зүйл мантай юм шиг боловч чи яванда бүх үннийг чи олж харах болно. Үнэн илэрнэ гэж түрүү энэ дээр сахиусууд нь хэлсэн баха. Тэгэхээр энэ дээр яг тэгж гарч чинь. Тэгэхээр ажил болгоомжтой бас зүн сонгоо сонс дахин хэлээ. Яагаад зүн сонгоо сонс гэдэг нь те? Ийм эрсдлүүд танарт гарах магадлалтай болохоор яг нь зүн сонгоо сонсооч гэж сахиусууд нь хэлээд байна. Яг ихний үед бол гацсан урамгүй намайг авах газар алга гэх бодолт төрхөл юм байна. Гэтэ яг сарын дүндээс холбоо барих, ажлын ярилцсанд орох санал гинтийн боломж орж ирэх магадлалтай байна. Эцэстээ тогтвортой ажилдаа ажил төлөвлөгөө байгаа хүмүүс нь орох шинжтэй байна. Одоогийн ажлаасаа зарим хүмүүс мань гарахаараа гэсэн шүү дээ тий. Тэгэхдээ дараагийн орох ажилчин илүү хамт олон тийм ховжи, ватаархал, тэмцэлтэй тийм хэрүүл урал байхгүй илүү дулаан уур амьсгалтай ажил бас та нарыг бас орох боломжтой шүү. Тэр ажлаасаа гарах юм бол гэж бол харагдчих вэ. За юм байна да. Тэгэхээр одоо бүгдээрээ хайр дурлалтын уншлал орцгоё. За одоо болохоор энэ дээр болохоор хосын харилцаатай хүмүүстэй найз залуу эсвэл гэр бүлийн хүмүүстэй эхнэр нөхрийн харилцаа 6 дугаар сард ямар хөө байх вэ? За дээрс нь мэдрэмжээрээ гаргаж ирж та нартаа анхаарах зүйлс юу вэ гэдгийг хэлж өгье. Тэгэхээр суур энерги нь болохоор энэ хүзэр Six of Pentacles гарч ирсэн. За энэ хүзэр мань юу илэрхийлдэг вэ гэхээр өгөх авахын тэнцвэрийг бас илэрхийлдэг. Тэгэхээр энэ харилцаанд ерөөсөө тэнцвэр алдсан байх магадлалтай. Юу вэ гэхээр энэ харилцаа нэг нь илүү их зүтгэсэн, илүү их твцсэн, ингээл зүтгэл илүү сэтгэлээ өгөөд байдаг. Нөгөөх нь сэтгэлээ хаацсан. Тэг ингээд хин нэгэнд энэ харилцаанд хайр халамж сэтгэлийг гаргаад байдаг бол нөгөөх нь айгуу тийм дутуу сэтгэл гаргасан шинжтэй байгаад байна. За дахиныг татвар ингээд. Тийм болохоор тэнцвэр алдагдсан гэсэн хайр халамж нь ингээд тэнцвэргүй болсон байдал мэдрэгдэх нэ. Тэгэд чиний зүгээс ч юм уу те ингээд 6 дугаар сард болохоор би л ганцаараа энэ харилцааг авч явж байна. Энэ гэр бүлийн ачааллыг би л авч явж байна. Гэтэл энэ хүн намайг ойлгохгүй юм байна гэсэн мэдрэмжийг аюу хүчтэй мэдэрч хэлнэ 6 дугаар сард. Тэгэхээр ганцаардалмал байдал бас үүснэ. Хоёр харилцааныг жоохон хөндөрөх чи ганцаардлыг мэдрэгтэй ингээд хоёр бие танийх үг солихгүй ярихгүй нэг дууга болох ингээд заа авахтай ингээд хин эсвэл нөгөөдөл чи юм ингээд дотроо их зүйлийг бодох энергитэй харагдчих. Зарим хосын хувьд бол харилцааны хэсэг хугацаанд нэлээд хүйтэн болно. Ярих нь багасна, юу сэтгэлээ шууд хэлэхгүй, хэсэг төр уулзхаа болдог ч юм уу те. Ийм зүйлүүд гарч ирж байна. Энэ шууд салалт гэсэн үг биш. Хэсэг хөндөрөх зүйл бол яг чаргагүй харагдаад байгаамаа. Тэгэд энэ сард бол ерөөхдөө ингээд чиний зүгээс ч юм уу те би энэ харилцаанд яг юу мэдэрч байна вэ? Энэ харилцаа ингээд цаашдаа өргөжлөх үү? Энэ хүн надад хайртай юу гэж те ингээд аягүй тийм өөрөөсөө асуун дотошоогоо нэлээ өнгөж харах шинжтэй байна. Тэгэхээр оракл хүзэр дээр хид хідэн зүйлэл гарчсан нөлөөлөл, хардалт гэсэн утгатай хүзрүүд гарч ирсэн байна. Тэгэхээр энэ сард хин нэг чамааг эсвэл чи нөгөө хосыгоо илүү хардах ч юм уу те ингээд харилцаан дээр ихтгэл алтрах, за зарим бусдын үг
одоо хоёрын харилцаанд нөлөөлөх ялангуяа 3-40 этгээдийн үгтэй ингээ нөлөөлөх заавал энэ үнэн байх албагүй эсвэл ингээ сошиалаар одоо найз нөхөд ч юм уу ингээ хоёрлаар ярьдаг ч юм уу тэг ингээ 3-40 хүний ингээ нөлөө хил ам үүсгэж байгаа юм. Тэгэхээр араар таар худгаар ч ингээ хоёрын харилцаанд талаар нь хүмүүс чиг жуг хийж ярилцах зүйл бол яг чарахгүй үүснэ зарим хүмүүсийн хувьд бол тэгээд яг хардаад байна гэдэг нь заавалчгүй хин нэг нь араар тавилт заавал үүсэн гэдэг 100% баталгаатай биш ч гэсэндээ заримдаа харилцаан дээр өнгөрсөн одоо чамаа гомдоожсэн ч юм уу те өнгөрсөн сэтгэлийн шарах за энэ харилцаа цаашдаа олигтой үргэлжлэхгүй байж магадгүй гэсэн айдас тэгээ энэхүү харилцаанаас болоод өөртөө итгэлгүй байдал үүсэхтэй эн чинь ингээд нэлээд харилцаанд бас жоо урагш явуулах саад болох нь байна. Тиймээс юу үнэн юу аль нь айдас вэ гэдгийг ялгах хэрэгтэй сар байна. Тэгээ сэтгэлээ хаагаад гомлоо дотроо хадгалаад энэ харилцааг бас алдахгүй гэж хит их байраад ингээд энэ хүн сэтгэлээ нээхгүй бол би ихэлж сэтгэлээ нээхгүй гэдээ өөртөө ингээ хамгаалаад юм хүндирх тэгсэн мөртлөө гомцсон мөртлөө хэлэхгүй хайртай мөртлөө ингээд энэ хүнтэй хүүтэн зан гаргадаг ч юм уу ер нь бол иймэрхүү одоо харилцааны асуудлууд бол үүснэ. Харилцаа чинь хитрхи их ачаалттай болсон мэт одоо чамд бас санагдсан тэр хүн чинь ч бас санагдаж магадгүй. Ялангуяа гэр бүлийн хүмүүсийн хувьд гэх юм бол нөгөө нэг ажил, карьер, мөнгө санхүү, хүүхэдтэй ингээд өдөр тутмын стресс ингээд хоёулын кичийн ядраснаас болоод ямар нэгэн тийм романтик мэдрэмж бол айгүй дутмаг болно. Зүгээр л романтик дуурлалын хосын мэдрэмж байх дутагдхаас гадна амьдралаа ингээл авч явж байгаа болохоор тэ ингээд юм бид хоёр болцох юм романтиклах гээл хоёулаа нэг ажил сан карьер мөнгө санхүү хүүхэд гээл ингээд стресснес болоод бас харилцаа чи юм хөндөй болох шинжтэй байгаа юм. За өхлийн үзрэг гарсан гэдэг нь бол энэ ерөөдөө айх хэрэггүй сална гэсэн үг биш. Энэ бол ерөөдөө харилцаан дээр юм эргэлт гарна гэсэн үг байхгүй юу? Хуучин асуудлууд дуусна хин одоо дотроо одоо дүр эсгээд явсан бол тэр чинь дуусхар болно. Үннийг тойрч явах боломжгүй болно гэдэг нэг өдөр харилцаач арай өөр шат руу шилжинэ. Зарим хосууд нэлээд нухалцтай ярилцлага хийн, илэн далангуяар сэтгэлээ уудлан, тэгээд зарим нь бол удаан дарж явсан сэтгэлийн гүнд байсан асуудлуудаа тэсгүүд илгэж ярилцсан тийм иймэрхүү зүйлүүд бол харагдчихна. Эцсийн үрдүүд хамгийн чухал нь гэр бүл явчээ хоёрын хосын харилцаатай хүмүүс ч харилцаа чинь бат бөх холбоо тийм урт хугацааны харилцаа хамт үлдэх хүсэл чинь бол тэр чигээрээ алга болчихгүй. Тиймээс ингээд сэтгэлийн холбоотой хүмүүсийн шалгалтыг үнэхээр жинхэнэ сэтгэлийн холбоотой хүмүүс бол энэ асуудлыг яг давж гарч чадах нь байна. Харин асуудлаа нуусаар явах юм бол сэтгэлээ илгэнгээ хоёр талдаа хаалт үсгэх юм бол харилцаа чинь нэг хэсэг хөрхүүтэн болно. Хэсэг зарим одоо нэг гэрт орж амьдраагүй гэр бүлийн хүмүүс биш бол нэг хэсэгтээ уулзгаа болдог ч юм уу те 6 дугаар сард ийм зүйл харагдаж байна. Тэгэхдээ би ерөөсөө сална гэж хэлээгүй шүү, окей? Тэгэхээр сахиусуудын зөвлөгөө юу вэ гэхээр 3-40 итгээд ингээд сошиалаар та нарын харилцааг ярих тэр бусдын үгэнд битгий авт гомдлоо удаан дотор хадгалж болохгүй хардаад ингээд харилцаан дээр асуулт үүсгэхийн оронд зүгээр сайхан сэтгэлээс ярилц. Хайрыг үүрэг хариуцлага мэт гэж бодож болохгүй. Өгөх авах тэнцвэр олох хэрэгтэй байна. Тэгэхээр ингээ заавалчгүй танаад хүн чинь тгээ явж илээ, тэр ингээ явж илээ гэж бусдын үгээр үг хийж хардаж харилцаан дээр сэв суулгахаас илүү тулаад тэр дотроо уудалж ярил энэхүү харилцаа мань цаашдаа удаан үргэлжлэх боломжтой. Тэгэхээр нийт ямар дүгнэлтэнд хүрч байгаа нэхээр хайр дурлалын асуудалтай байсан хоёр биентэй харилцааг байсан үнэн зөвлчин ил гарна угаасаа ман дундаас бүх зүйл ил болно гэж энэ сахиусууд нь хэлсэн шүү дээ. Ингээд харилцааны тэнцвэрчин шалгагдаж эхэлнэ. Дотроо дарж явсан удаан хугацааны гомдол асуудал чинь ил болох нэ гэж харагдаж байна. Үнэхээр хоёр биентэй хайртай хүмүүс бол одоо харилцаа чинь илүү ингээд ярилцсны үндсэн дээр хэсэг юм хүндий байдалтай юм асуудалтай байсан гэсэндээ илүү бат бөх болно. Жохон нэг иймэрхүү асуудал 6 дугаар сард бол үүсэхээр байна да. За тэгээд анхаарах зүйлс нь бол хэлсэн байхаа те ингээд бүх зүйлийг ойлгомжтой хэлсэн байхаа. За одоо синглчүүдийнхээ уншлага руу орцгоё. За синглчүүд маань 6 дугаар сарын хайр дурлалын уншлагатай тавтаа морил. За тэгэхээр хэд хэдэн сонирхолтой зүйлүүд бол гарч ирсэн. Ер нь бол үндэс хөзөр нь үндэс гинэ нөө суур энерги нь 7 of Pentacles буюу 7 зоос.
Энэ хүзэр маань бол хүлээлтийг бас илэрхийлдэг. За тэгэхээр ганц биеийн хүмүүсийн хувьд бол хизээ хүнтэй уулзах бол би зөвхөнөө олох болов гэсэн бодол нэлээ их байгаа харагдаж байна. Зарим нь өнгөрсөн харилцааны дараах нөгөө нэг өнгөрсөн харилцааны дууссаны дараах тэгээ удаан хүлээсэн баг. Эксийг эсвэл хин нэгнийг одоо бодож явдаг те өнгөрсөн харилцаанд хүнээ эсвэл зүгээр найз хүнээ бодоод бүтэх болов гэж бодож явдаг гэж магадгүй. Зарим нь нэг харилцаа дуусгар басны дараа за одоо шинэ хүнтэй илүү зөв хүнтэй уулзах болов гэсэн бодол давхцаж гарч ирж байна. Тэгэхээр та нарын минь хувьд бол энэ сар та нарын сэтгэлийг хөдөлгсөн хүн гарч ирэх шинжтэй байна. Тийм айгуу тийм эмоцтой харилцаа гэх юм уу? Тийм мэдрэмжтэй, зөөлөн, романтик харилцаатай бий болгох хүн бол байна. Ялангуяа тийм усны ордны энергийн дээр айгуу дамгаа гарч ирж байна. Тайван, намуухан хүн амьдралч өгч магадгүй юм. Сэтгэлээ шууд хилдэхгүй ч гэсэндээ үгээр биш үйлдэлээр харуулдаг төрлийн хүн орж ирэх магадaltaй. Гэхдээ нэг асуудал нь юу вэ гэхээр та нар сэтгэлээ нэхээс айх шинжтэй байна. Бас заримхын хувьд бол нэгээс илүү хоёр сонголтын донд бас эргэлзэх яах нь тийм шинж бол байна. Өнгөрсөн сэтгэлийн шахнаасаа болоод болгоомжлоод хитгэж чадахгүй энэ хүнтэй боломж өгвөл дахиад намайг шахлуулвал яана гэж бодоод энэ харилцаа холбоогоо цаашаа өршөөлөх байх уу гэдэг тал дээр таг эргэлзэх шинжтэй байгаад байна. Тэгэхээр шинэ хүн гарч ирнэ яг жаргуу X биш шүү синглчүүд байна. Цоошин харилцаа цоошин хүн гарч ирнэ. Гарч ирсэн ихэндээ магадгүй ингээд Instagram-аар танилцж магадгүй те холын зайны харилцаатай энэ Instagram fake profile hiding you behind this гэдэг. Окей нэг зүйл тайлбарлаж өгье. Гарч иж магадгүй тэгээ тэр хүн чинь гадаадд ажилладаг, амьдардаг, сурдагч байдаг юм уу те. Айгуу тийм ингээд immature, innocent буюу ингээд хүүхчиг зантай те магадгүй чаас хэдэн насаар дүү байж бол эсвэл зүгээр тийм зантай залуутай очих бах. Тэгэд харилцаад нэг жоохон эргэлзээд ах шинжтэй болохоор чи жоохон өөрөө хүүтэн хандах шинжтэй байна. Тэгээ 6 дугаар сарда болохоор гинтийн танилттай очино, маш хүчтэй хоёр биентэй татагдана, чатлна, болзоонд явна, сэтгэл догдуулна, магадгүй цуг шоудахтай having fun, clubbing тэ ингээд цуг шоудаг ч юм эсвэл Instagram-аар танилцсан заримын хувьд бол night club бас ч юм эсвэл найз нөхдөйгөө цаг сайхан өнгөрөөж та танилцах шинжтэй байна. Сэтгэл догдлуулах хүн орж ирнэ. Санамсаргүй ингээд танилцах боловч энэ хувь тавилангийн учрал. За яг зарим хувьд аяллаар явахдаа, зугаалгаар явахдаа, гадагшаа явахдаа танилцж магадгүй. За интернетээр угаасаа танилцсан эсвэл найз нөхдийн хүрээллээр за партиг хүзрээс хойд олон нийтийн газар арга хэмжээндээр, шоу зингэн дээр учрах магадлал үнэтэй. Одоо зуны дэлгэр цаг болж байгаа болохоор юу нь манай хүүтэй гадаа аялах тэгээд одоо амралтанд явж ууж идэж зугаацах гэл тийм зүйлүүдийг өргөн хийдэг шүү дээ. Тэгж яхта танилцах магадлал нь айгүй өндөр. Одоо ер нь бол тийм олон хүнтэй газар ихэнхийнх нь бол айгүй танилцах шинжтэй байна. За хүрээлэнд байж болно, паркд байж болно, тоглолт үзэхээр явахдаа байж болно. Тийм үү. Яг хөө чиний хувьд бол нэг жоохон эрсдэлтэй алхмыгээ шин зүйл тушиж үлдэхэд нээлттэй бай. Бити одоо өнгөрсөн шигээ бодоод дахиж намайг шахлуулах уу гэж бод жоохон эрсдэлтэй алхам хий. Өөрийгөө бити ингээд хязгаарлаад бариад ээ гэж сахиусууд нь зөвлөж байгаа. Тэгэхээр энэ дээр sneaky те магадгүй эхлээд энэ хүн чамайг одоо ингээд бас ажиллаад чамаа Instagram-аар ч юм уу Facebook-оор дааж фоллоу хийдэг байжгаад танилцах алхам хийх магадлал өндөр байна. Зарим хүмүүсийн хувьд эсвэл чамтай найзалчаад хуурамч хаяг сошиалаар ингээд чамааг бас юу хийж ийн яаж ингэж хараад явах ч магадгүй нэг юм sneaky гэдэг чинь нэг далдуур ингээд мөрч одоо юу гэдэг юм тагнасан байдал гэх юм уу. Тэгээд сэтгэлтэй мөрлөө ил гаргадаг хүн бас байна. Бас гарч ирнэ. Гэхдээ бас яг бас нэгээс илүү хүн гарч ирэх болохоор бүхэнд шууд хэцсний хэрэггүй зарим ч яг ингээд бүр сэтгэлээ хэлээл ингээд айгүй айтайхан харилцаатай байх болтой ингээд юу дуурч. За заримхын хувьд бол ингээд чамайг ажиглаад фоллоу хийгээл ингээд хараад яваад ихтэй ингээд мэддэг мөртлөө шууд харилцахгүй ч гэсэндээ чамаа дагдаг ч юм уу тийм хүн бас гарч ирэх шинжтэй байна. За түрүүн бол ямар байдлаар танилцсан бол хэлсэн те ингээд төрсөн өдрөөр ч юм олон хүнтэй газар танилцсан магадaltaй. Гэхдээ ингээд надад хүн гарч ирэнгээд энэ тааротыг үүсчээд гэрээсээ гарахгүй байгаад байвал манайхаа хүнтэй очихгүй штэ.
айгуу тийм гинэн итгэмтгий энэ хүүхчиг зантай, залуутай эсвэл эмэгтэйтэй та нар маань уулзах нэ. Гэтэ хэд хурдан дуурлж болохгүй энэ хүний үгнээс нэлээд үүллийн ажиллаа гэдэг сахиусууд нь зөөвлж байна. Тэгэхээр бас хитрхи дуурлах, хитрхи хамаг юм байш тавиадгүйгээд ах хэрэггүй. Хайр дурлалын боломж чиний амьдралд хаагдаагүй. Гэтэ өнгөрсөнтөө зүүрлэх, өнгөрсөн дээр хит их гацхгүй, эксээ хүлээгээ ч юм экстэй харьцуулаад байхгүй бол шинэ хүн шинэ эхлэл хувь тавилангийн уучлалаар чиний амьдралд гарч ирэх нэ. Тэгэхээр ерөөхдөө ганц би хүмүүсийн хувьд бол гинтийн танил сэтгэл хөдлөлөөс хүнтэй бол ингээд 6 сартаа очихнаа. Тэгээ яг болгоомж эргэлзээ өнгөрсөн шахаасаа болоод ингээд харилцаан дээр хитрхи өөрөө бариад ах шинжтэй болохоор өөрийгөө баг зэрэг яг л фүүл буюу тэнэг шиг ингээд чөлөөлөөд эрсдэлээ алхам хийгээд үзэхэд бас гэмгүй. Тэрийгээ дагаад бас зарим нь яах гэдэг мэддэг хүн ч гарч иж магадгүй гэж бол харагдлаа. За юм байна. За ингээд нэг дугаархны таараа 6 сарын ерхий төлөө өвгөр өндөрлж байна. Таалагдсан бол subscribe дарахаа бити мартаарай. Комент бичиж үлдээгээрэй. Баярлаа. Баяртай. За 2 дугаарынх маань таарад уншлагатай тавтай морил та нарын маань 6 дугаар сарын ерхий төлөв байдал ямар ах уу? Юун дээр анхаарах уу? Энерги нь ямар байна? Эрүүл мэнд ямар байна гэдгийг үзээд дараа нь бүгдээрээ мэдээж уламжлалт ёсоор хайр дурлал мөнгө санхүү ажил карьерийг детальчилж харах болно. За анх удаа үзэж байгаа хүмүүс байвал таалагдсан бол subscribe дарж комент бичгээ бити мартаарай. За тэгэхээр та нарын маань хувьд бол андин кросс буюу андины загалмай гэдэг хөзөр гарч ирсэн байна. Тэгэхээр энэ болохоор ерхэдөө энэ хөзөр юу гэлтэгдэг вэ гэхээр энэ тэнцвэр, хувь тавилангийн уулзвар, дотоод хүчээс сэргээх, зөв замаа сонгох одоо ёстой те ийм эдгээр зүйлийг илэрхийлдэг хөзөр. Тэгэхээр 6 сарын ерхий төлөв дээр энэ хөзөр маань гарч ирснээр юу гэлтэж ийнө вэхээр энэ сар чиний хувьд аль зам руу явах вэ гэдгийг шийдвэрийн үе дээр ихнэ. Амьдралын хит хитэн тал зэрэг хөдлөн амьдралын чинь одоо тэр юу их нэ хайр, ажил, карьер, мөнгө санхүү, сэтгэл санаач байдаг юм уу? Талаасаа ингээд айгу зэрэг хөдөлгөөнд орж ирэх нэ. Өмнөх саруудад магадгүй чиний амьдралд айгу тийм эмх замбраагүй зүйлүүд болсон, чамайг стресстүүлэх зүйлүүд болж исэн бол энэ сартаа аажмаар эдгээр асуудаас гарч эхлэх нь байна. Гэтэ нөгөө бүх зүйл хүчээр биш, төвчээрээс гадна тэнцвэрээ зөв авч явж иж эдгээр зүйл чинь хөдөлгөөнд орно. Тэгэхээр бүх юмны төвөн чи өөрөө гэдгийг харуулж байгаа юм. Энэхүү одоо нөхөө штэ тэгээ бөөрхий. Энэ болохоор төвийг зааж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бүх юмны төвөн чи өөрөө шүү гэдгийг бол хэлж байгаа юм. Бусдын энерги, гата, хорсол, маргаан, стресс одоо чамд аягүй их нөлөөлж исэн байна өнгөрсөн сард одоо бус хүмүүсийн стресс бухимдал хэрүүл маргаанч гэдэг юм уу те ингээд чиний энерги жоох сэвтээгээд байсан. Тийм болохоор та нар энэ сард өөрсдийнхөө энергийг хамгаалах сэтгэл зүгөө бас айгүй хамгаалах хэрэгтэй байх нэ. Энэ бас сахиусуудын анхааруулга. Тэгэхээр сүнслэг талаас бол grounding хийх ёстой. Grounding хийх гэхээр газар дуулахтай энерги, газар дуулах ёстой лаасаах, давстаа усанд орох магадгүй энергийн цэвэрлэг хийхэд бас тохиромжтой шүү. За хуучин амьдралын чинь мөчлөг дуусна. Магадгүй за салаа замаар явна, шин замаар явна, эсвэл 2 замаар аль нэгийг сонгох сонголтын дээр гарч ирэх нь. Чиний өөр чинь дотоод хүч эргэж ирнэ гэж харагдаж байна. Тэгэхээр чиний амьдралд хэрэгтэй зүйл нь үлдэн хэрэггүйнүүд нь одоо алга болох сар байх нэ. Тэгэхээр 6 сар бол хувь тавилангийн уулзварыг сонгох хэрэгтэй. Хин ч одоо энэ таны дугаар сонсон хүмүүсийн амьдрал хуучин хിവэрэ үргэлжлэхгүй зарим нь холдно, зарим нь нэрнэ хүмүүсийн хувьд бол чам дээр харин зөв сонгосон хүн энэ зөв замаа та нар маань сонгож чадах юм бол яг нь энерги, мөнгө, хайр дурлал аль дээр нь өсөлт авчрах нэ. За ерөөхдөө энэ хөзөр болохоор энэ тийм ancient гэх юм одоо эртний мэрэгэн ухаан сүнслэг талаасаа тийм мэрэгэн ухааныг бас айгу илтгэдэг хөзөр. Тэгэхээр энэ дээр мэрэгэн ухаанаар Indian cross загалмай чамд эдгээр зүйлүүдийг сайн анхааруулж замаа зөв сонгоо гэж. За ийм зүйлүүдийг ерөөхдөө хэлж байна. Бүгдийн төвөн чи өөрөө гэдэг юм. Энэ дээр таунд бүхний маань 6 сарын ерхий энерги. Dragon луу. The dragon is a reminder of your strong will and fiery personality. It is also a symbol of passion and fire.
You are being asked to be practice self-control and be cautious so that your patient does not lead you into trouble. Ингэсэн л өгөлтэй ер нь энэ сарын та нарын энерги болохоор тийм маш тийм галтай хүчтэй хөдөлгөөнтэй одоо сар бас үргэлжлэн чиний болон одоо чиний эргэн тойрны хүмүүсийн энерги нь ер нь тийм тайван биш, хүсэл тэмүүлэл, уур хорсол, за магадгүй дурлал, шунал гээл тэмүүлэл гээл бүгд айгүй идэвхжнэ гэж харагдаж байна. Луу бол ерөөхдөө дотоод хүч, хүсэл тэмүүлэл, манлайлах энерги, хамгаалагч хүчийг илтгэж байгаагаас гадна би чадна гэдэг тийм догшин одоо тэгээ өөртөө ихтэй бас жоохон ууртай энергийг харуулж байгаа юм. Тэгэхээр энерги удирдах сур, уураа жоохон контролдож сураа. Тэ? Practice self-control and be cautious. Тэгээ хүсэл тэмүүлэл, уур аашаа ч юм уу контролж сурах юм бол чи өөртөө ямар нэг асуудал авчихгүй гэж хэлж байгаа юм. Хүмүүс маш их энэ сард та нар маань айгүй тийм эмоц ихтэй болно. Зарим хүмүүстэй маргалтна, за атаархал магадгүй чамд атаархах, эсвэл ч өөрөө бусдад атаархахтай ингээд эго ч өсөх нэлээд тийм шинжтэй айгүй тийм төрөмгийн нэлээд адал явдалтай сар болж өнгөрөх нэ. Хайр дурлалтай ч айгүй тийм хүчтэй таталцалтай тэгээд халуухан одоо харилцаа ч юм уу тэ орж ирэх тийм айгүй хүнд дурлагч байдаг юм уу бас ийм зүйл гал мэд дурлалтай ирэх магадaltaй байна. За бугаасаа бүгдээрээ дараа нь ажил карьер мөнгө санхүү хайр дурлалыг деталь харна. За тэгээд мэдэрж байгаа зүйл нь бол ийм байгаа л да. Ажил мөнгөтэй мөнгө санхүүтэй холбоотой одоо магадгүй чи том зүйл илүүлэхийг хүсэх байх. Зарим хүн гинт аягүй зориг ороолон амьдралаа өөрчлөх шийдвэр гаргана. Тэгвэл сахиусууд энэ дээр юу гэж анхааруулж байна гэхээр яаруу шийдвэр гаргах, хэтэрхий их ууртай байх, дүрлцэж шатаж дуусах хүртлээ ч ингээд бүр ядартлаа ажиллах те ингээд одоо аягүй тийм буруу юмд одоо татагдах. За арх тарсны ирлэж үйдэг юм. Эсвэл нэг буруу хүн лөө онцгүйг нь мэдсээрэж татагдах, шунах гих мэтлэн зүйлээс яах нь болгоомжлоорой гэдэг давхар сануулж байна. Тэр өөрхөн гал энерги хамгаалаа гэж сөхөсөд нэлж байгаа. Тэгэхээр хүн болгонд бас нөгөө нэг энерги ингээ бити тараагаад тэг атаарх уу чамаг муйлдаг тийм сөрөг хүмүүсээс зайгаа байр хитрхи бухимдал дотроо бити хадгал гэдгийг бол хэлж байна. Өөрийнхөө одоо хэрвч ингээд уурлаад бухимдаад байвал чиний мадуу хөвлийн хэсэг нуруунд мөрөнд ачаал ирж магадгүй мэдрэх бах. Тэгэхээр энэ тал дээр анхаарах хэрэгтэй. За тэгээ ажил карьер дээр бас ингээ манифест хийвэл аюул зүгээр юм байна гэж харагдаж байна. Тэгээ луугийн одоо сар болно гэсэн. Хүсэл тэмүүлэл, уур хайр, шунал бүх зүйл хүчтэй асаж одоо итгэвч сар юм байна. Тэгэхээр энэ энерги чамайг оргилд хүргэж чадна, магадгүй сүрэлт шүргэж чадна. Гол нь яах хэрэгтэй вэ гэхээр өөрийгөө сайн удирдах сураарай гэдэг зүйлийг сахиусууд нь сануулж байна. За одоо бүгдээрээ энэ сарын эрүүл мэнд ямар ахуй юун дээр анхаарах вэ гэдгийг харцгаая. 10 of Swords үзэр гарч ирсэн байна. За тэгэхээр энэ дээр бол тийм ээ санаа зовних хэрэг байхгүй би одоо хэлээд байна. Тэгэхээр хитрхи их ядарснаас болоод стресстэй, нойргуудад, сэтгэл санааны туйлдал ядаргаач ингээд бүр туйлдаа хүрэх шинжтэй 6 сард өмнөнийг дагаад магадгүй дархлаа унах ч байд юм уу те ингээд би чинь цаанаасаа амраад өгөөч гэж чамд бол хэлнэ. Тэгээ заавал аимшигтай өвчин биш ч гэсэндээ нөгөө нэг юм удаан хугацаанд хуримтлагдсан ядаргаа би дээр чинь ингээд өөрөө ирэхгүй гарч ирээд би дээр чинь эллэрч эхлэх шинжтэй байна. Одоо өвдөлт болдог ч юм уу те жишээ нь нуруу мөр хүзүүчин хөшиж өвдөх одоо өөрөө хуин одоо хуинтай болдогч байдаг юм уу эсвэл толгоо айгүй өвддөг болох нойргуудах мэдрэлийн ядаргаанд орох хитрхи их бооцноос болоо шөнө өрөө нойргүй хондог ч юм уу гэд иймэрхүү асуудлууд ингээд 6 сард үүсгээд байна. Тэгэхээр энэ хөзөр маань бас давхар явуу хэлж ийнэ гэхээр өөрийгөө хитрхи хүчлэхээ болоо амралт өгөөдгөө гэсэн тохиог хитрхийлж байгаа. Тэгэхээр яах нь хитрхи кафена уусан зүйл хэрэглэхтэй кофе уугч байдаг юм уу? Бохимдлаа дотроо хадгалаад орой унтахгүй олон хүнтэй харьцаад олон хүний энергиэс болж ядраад ажил амралтын баланс алдагдаад үүнээс болоод би хажих ямар шинжтэй болохоор ерөөсөө эндээ л анхаарч. Гэтэ яг ингээд жоохон өөртөө анхаарад явчих юм бол энэ одоо энэ хүү асуудлууд чинь удахгүй гайгүй болчихыг бол бас илэрхийлж байгаа хүзэр.
Тэгэхээр биеэсээ амраачих юм бол ингээд эрүүл мэнд чинь сайжирч эхэлнэ гэж харагдаж байна. Тэгэхээр сайн нойр ав, сайн унтаж амар аль болох бити стресстэй гэж сахиусууд нь зөвлөж байгаа. За тэгээд бусдаараа бол онцгийн аюултай өвчин одоо тэ гинтийн зөвлөд бол тохиолдно гэж бол зурдаасаа бол харагдахгүй байна. Зүгээр маш их ядрахтай ингээд хитрхи өөргөө дайчилснаас болоод эдгээр асуудлууд үүсэх эрсдэлтэй байна. За ингээд эдгээр зүйл дээр анхаараарай. За одоо бүгдээрээ ажил карьерийн мөнгө санхүүгийн уншлага руу орцгоё. 2 дугаарынхан маань таарад уншлагадан тавтар морил та нарын маань одоо энэ хугацаагийн хөөцөр тэлгэлт нь ажил карьер мөнгө санхүү болон анхаарах зүйлсүүдийг би давхар хэлж өгье. За тэгэхээр ерөнхий энерги нь бол 4 of cups үзэр бол харагдаж байна. Яагаад ч та нарын хувьд бол нэг л тийм хойш суусан урамгүй болцсон байна. Одоогийн би яг энэ ажлаа хийж байгаа ажлаа өршүүлсэн дээр үү эсвэл надад арай өөр дээр боломж олдох юм биш бидтэй энэ одоо хийж байгаа ажил маань нэг л санаанд нийцэхгүй байх юм аа гэсэн нэг юм урамгүй болцсон тийм ингээд бас одоогийн хийж байгаа ажилласаа ч юм уу нэг залхсан урамгүй ажиллах ирч хүчгүй ажилдаа тийм гоё холбогдож өгөхгүй тийм айгүй энерги байгаа мэдэгч чинь. Тэгээд нэгэн хэвийн амьдралтаа ингээд нэгэн хэвийн ажил дээр гаццсан юм шиг мэдрэмжүүдийг авж байгаа харагдаж байна. Гэхдээ гол нь нөгөө боломжгүй дээ. Боломж байхгүйдээ биш, боломжийг анзаарахгүй байгааг хэлдэг үзэр шүү. 4 of cups. Боломж байхгүйдээ биш, яг нь боломжийг анзаарахгүй байгааг хэлдэг. За 6 сар зарим хүмүүсийн хувьд бол шин санал, ажлын шин санал хүлээж авах эсвэл хамтын ажиллагаагаар нэмэлт орлого олох магадлал өндөр байна. Гэхдээ нөгөө нэг заримдаа тийм гарч ирэх хайтахан боломжийг хэрэггүй ах уу, димээ ахаач гэдэг юм уу те ингээ нэг юм тоохгүй өнгөрөх гээд байгаа байх шүү. Тэгэхээр олцсон боломж олныг сайн жоохон үйл ашиггүйгээр сайн судлаад үцгэд яах нь гэмгүй ахна. Тэгэхээр гол энергиэс бол харахад бол нэг сонголт төөрөгдөл олон хувилбар зурдасаад гарч ирнэ ажилтай холбоотой. Жишээ нь хоёрын ажил зэрэг бодогдох эсвэл олон төлөвлөгөөгөө эхлүүлэх гэж оролдох. Энэ ч гоё, тэр ч гоё, энэ ажилчтай ажгүй байж магадгүй, энэ бизнесийг ч хийдэг юм уу? За ийм бараа бүтээгдэхүүн зардаг ч юм уу гэдэг ч юм уу. Тэ ингээд ийм төвлөрөлөө аягүй алдах шинжтэй байна. Тэгээд мэдрэмж чинь ингээд төөрөлдөх нэ. Бас сэтгэлийн хөөрлөөр нэлээ аль тийш нь хийе, тэр чих үү, энийг чих үү гэл тэ ингээд яваад ах шинжтэй байна. Заримынхны хувьд бол ажил карьертэй холбоотой хитрхи гоё амлалт ирнэ. Бүх амлалт бодиттой байх албагүй. Зарим нь бол нэг зүгээр худлаа нэг яг ажилд авах гэчээд одоо нэг өмнөөс авахыг хүсдэггүй ч гэдэг юм уу те нэг зүгээр гоё амлсан мөртлөө яг тийм үр дүнтэй ажил биш ч байдаг юм уу. Иймэрхүү эрсдэл бас яхна байна. Тэгэхээр айгүй муу юмд хөрөнгө оруулж айгүй мөнгөж хурдан өснөж гэж хэлдэг юм уу. Тийм зүйлээс болгоомжлоор энэ бол скам залин байх магадлалтай те ингээ баталгаагүй ингээ хүмүүс ингээ тархиж угаагаад ийм ч юм хий тийм бизнес хийгээд байх вэ. Мэдрэмжээ сонсороо тархиасаа ажиллуулаарай. За тийм ээ. Тэгэхээр шинэ боломж бол ер нь ажилтай холбоотой айны хэлчлээ те. Тэгээд магадгүй чиний найз чинь чамд ажил олж өгөх эсвэл ажлын санал ирэх ч байдаг юм уу. Зарим нь сошиалаар медиагаар ч юм уу тийм онлайнаар ажил хийх ч юм уу те иймэрхүү зүйлүүд бас гарч ирэх нэ. За заримын хувьд бол контент хийдэг ч юм уу, Facebook пэйж хөгжүүлдэг ч юм уу бас нэг тийм нэлээд сошиалтай холбоотой ажил хийх байхаа гэж харагдаж байна. Мөнгө санхүүгийн хувьд бол харин гівчиг гайгүй ахын зурдаарсаад ерөөдөө тогтвортой мөнгөтэй, тогтвортой орлоготой танай гэрээний орлого гайгүй тэгээд хуримтлалтай эсвэл хуримтлал үүсгэх ч юм уу, урт хугацааны ашигтай ажил хийх, бизнес хийх. Эсвэл мөнгө санхүүгийн тал дээр чинь гэр бүлийн чинь хүмүүс чамд одоо туслагч байдаг юм уу те эсвэл санхүүчин гайгүй тогтвортой болохоор гайгүй худалдаа авалт хийдэг ч юм уу иймэрхүү зүйлүүд бол гарч ирж байна. Гэтэ гинтийн азар гинт их мөнгө олж гинт бажин гэсэн үг биш шүү. Ерөөдөө энэ Ten of Pentacles үзэр юу гэж илэрхийлдэг вэ гэхээр ингээд тогтвортой, суурьтай мөртлөө ингээд өсөлтттэйгээр мөнгө олохыг хэлдэг. Тууштай зүтгэж ийм тогтвортой санхүүтай болохыг хэлдэг болохоос гинтийн үзэр гарч ирэхгүй, гинтийн их мөнгө азыг илтгэл жишээ нь Wheel of Fortune үзэр ч юм уу те гарч ирдэг бол энэ дээр тийм байхгүй болохоор тэгээ гинт гоё юм амлсан тийм хурам санал гарч ирэх вэ. Тиймд хөрөнгө оруулах уу гэд хэлэх вэ. Тэрэн дээр тийм болохоор анхаараарай гэдэг аа шүү за. Магадгүй гэр бүлийн бизнесээ та нар эхлүүлж магадгүй эсвэл гайгүй хамтын бизнесээс ашиг олох байх те эсвэл гэр бүлийн ч хүн нөхөр чинь ч юм уу ингээд чамайг ингээд дэмжээд ингээд санхүүгээр бол юугаач дутахгүй аваад явах жишээний бас энд энергиуд харагдаж байгаа юм. Хамтын ажиллагаа эхлүүлэн те хүмүүсээр дамжиж шинэ боломжууд гарч ирнэ.
найзуудтайгаа хамтарч юм бизнес хийдэг ч юм уу, ямар нэг юм эхлүүлэх бас шинжтэй байна. Заримын хувьд бол энийг ч гэсэн гайгүй амжилттай хийчихээр харагдаж байна. Хэрвээ чи одоогийн ажил карьер албан тушаалтаар ингээд албан байгууллагад ажилладаг бол чи ганцаараа биш, тодорхой хэмжээгээр ажил карьер дээр чинь хамт олон чинь чамд туслаад, хамтраад гоё баг бүрдүүлээд явчнаа гэж харагдаж байна. За тэгээд гэртээ ажилгүй хүмүүс нь гэртээ дуугаа суугаад байвал тэ ингээд мөнгө орж ирэн гэсэн муугасаа байхгүй штэ. Тэгэхээр ажлын орчин дээр гоё ингээд одоогийн ажиллаж байгаа ажил эсвэл хуваарай бизнес хийгээд чи ингээд доороо хүн ажиллаад явдаг эсвэл автомат газар ажилдаг бол 6 дугаар сард ажлын орчин бол маш сайхан эвтэй, найртай, тайван байдалтай байх нэ. Ингээд чи яг л зөв газараа байна, эсвэл зөв хүмүүстэй хамтарч ажиллаж байна гэдэг мэдрэмжийг бас авах нэ. Сэтгэл зүйн хувьд бол айгүй тайван үргэлжлэхээр сарвын 6 дугаар сард бол заримынх нь хувьд бол 6 дугаар сард 2 ажил, 2 орлого, давхар бизнес хийх ч юм уу, мөнгөнөөс хаш бас эргэлдүүлэх гэж одоо хичээж илүү одоо өсөх гэж оролдох шинжтэй байна. Гэхдээ мөнгө орж ирээд айгүй сайн мөнгө орж ирсэн ч гэсэн бас гарч явах нэлээ их байгаад байна. Энэ дээр жоохон анхаар тэгэхээр санхугаа сайн тооцоол, хитрхи их одоо мөнгө одоо хөрөнгө оруулах ч юм уу те. Тэрэн дээр анхаар эсвэл хитрхи хурж шопинг хэрэггүй юм шопинг хийдэг ч юм уу, угаасаа мөнгөд хангалттай юм чин гэж бодоод бас хэрэггүй зүйлд бас хөрөнгө оруулах хэрэггүй. За тэг яг ажил карьертэй хүмүүсийн хувьд бол ажлаасаа баг зэрэг залсан мэдрэмжинд орно. Гэхдээ энэ нь ажлаасаа шууд гарна гэсэн үг биш. Ер нь шууд гараасаж гэж шууд гараасаж гэж зөвлөхгүй байна. Тэгэхээр харин ингээд яг завсраа нь чи давхар орлого олох юм эхлүүлвэл аюу сайн байх нэ, нэмэлт орлого гайгүй олж ирэх нэ гэж бол хэлээд байгаа юм аа. За яг өнгөрсөн хугацаанд одоо хамт олон ажилтай захиралтайгаа холбоотой байсан үйл ойлголцлууд чинь багасж эхэлэх нь байна. Илүү нэг өмнө жоохон ажилттай ч юм уу сөрөг одоо асуудлууд байсан бол илүү намдаж юм тайван орчинд болно. Сэтгэл хөдлөлөөр ажилласаа гарсны хэрэггүй. Явандаа энэ ажилтаа чи гайгүй энэ мэдрэмжийн төр зургийг байх болно. Мөнгө санхүүн доктортой ажил, доктортой цалинтай газраас гарах гэж яах нь буруу шийдвэр шүү гэж хэлж байгаа юм. За ажилгүй хүмүүсийн хувьд бол ерөөхдөө танилын шугамаар ажилд орох магадлал маш өндөр байна. Эмэгтэй хүнээс магадгүй ажлын санал хийж магадгүй юм чамайг найз нөхдөд шугамар ч юм уу те ингээд ажилд орох боломж бас харагдаж байна. Гинтэл чи санаанд ороогүй байтал ажил хайж байгаа чинь нэг найз юм бидэд ийм ажиллаанд орох уу, ялгсанд нь ороод үзэх үү, танилцуулах уу гэдэг юм уу. Эсвэл ийм ажил хийх үү гэдэг юм уу тэгж магадгүй юм байна. Тэг яг олон зүйл рүү зэрэг байрч хийхээс хамгаардах талтай болохоор нэг чиглэлээс сонгоод нэг талдаа төвлөрөх юм бол хурдан ажилд орно. За ашиг орлого мөнгө санхүүчин ч гэсэн хурдан нэмэгдэнэ. Хуваарай бизнес хийдэг хүмүүсийн хувьд гэвэл ер нь бол гайгүй сайн хамтраад явчихна. Хүмүүстэй хамтраа явчихна. 8 ч юм уу хувийн бизнесийн ашиг орлого айтайхан байна, өсөлттэй байна, доктортой байх нь байна. Үүнийгээ дагаад чиний хувьд айгуу тий баяр баясгаламжтай ажил төрлөө хийгээд явах нь байна. Яах вэ нэг жоохон ачаалалтай, маш их ачаалалтайг тооцоолтой ингээд чиний доор ажиллаж байгаа хүмүүс ч юм хамтарч ажиллаж байгаа хүмүүстэй эвтэй нэртэй ажиллаа айтайхан өөрчлөлөд явчих нэ. Гэтэ бас хитрхи олон юм дээр бас зэр төлөө одоо түрүү хэлсэнтэй ингээд анхаарал чинь ингээд санах гээд байгаа болохоор ийм замраагүй ажиллахгүй нэг юм уу хоёр юм дээрээ сайн төвлөрөөрэй гэж зөвлөж байна. За тэгэхээр тийм сэтгэл хөдлөлөөрөө бас мөнгөнд одоо үрээд бас хэрэггүй юм худалдаа авалт их буруу зүйл, буруу залингийн маягтай хүндээс хөрөнгө оруулах гэдэг магадлал бас энэ дээр давхар эрсдэл харагдаж байгаа болохоор яах нь энэ дээр анхаар сайн суудал бас хитрхи их ядраад байна. Хурдан байж хүсэлтэй дэлдэ хитрхи олон юмнаас хөөцөлдөж хийжгүүгээд ядраад одоо би хаачин хэцүүт гэдэг нь шүү дээ. Тэрөө эрүүл мэндийн үүсгэд би хэлсэн байхад тэгэхээр анхаар тэгжиж тал тийсээс савчж байгаа юм одоо ийм үг байдаг шүү дээ. Хоёр туулаа хөөсөн хоосоо очрон гэдэг баха. Тэгэхээр энийг нэг толгоонд хийгээд авчихгүй да тийм ээ. За энэ байна ажил карьер мөнгө санхүүтэй холбоотой юм. Анхаарах зүйлсийг бас хэллээ. Одоо бүгдээрээ хайр дурлалын өөрчлөлтөөр орцгоё. За тэгэхээр 6 дугаар сард гэр бүл буюу гэр бүлийн харилцаатай хүмүүс, хосын харилцаатай хүмүүсийн төлөв байдал ямар байх гэдгийг харлаа. За тэгэхээр judgment хөцөрөд гарч ирсэн. Энэ бол нэлээд гүнзгий утгатай. Юу вэ гэхээр сэрх, үннийг ойлгох, харилцаагаа дахин зүүн дүгнэхтэй ингээд харилцаагаа дүгнэх хэрэгтэй бол
одоо хэлж байгаа юм. Тэгэхээр харилцаан дээрээ та нарын хувьд бол одоогийн байдлаар бид үнэхээр ад жаргалтай байгаа юу? Цаашдаа хамт байх юм болов уу? Тэ энэ харилцаа ер нь надад хэрэгтэй юу? Энэ харилцаанаас би зовоод байгаа юм биш үү гэд айгүй их бодож, маш гүн бодож одоо сэргэлтэн дээр awakening буюу сэргэлтэн дээр явж ин гэсэн үг. Хуучин асуудлууд чинь өнгөрсөнд одоо ямар нэг асуудлууд байсан бол тэр хуучин асуудлууд чинь дахин хөхөгдөн шинийгээ шийдэх заавал ёстой болно. Угаасаа энэ асуудлуудыг шийдэхийн тулд дахиж сөхөдөж гарч ирэх нэ. Яг уу сарын ихэнх хоёрын харилцаа өнгөрсөн сарууд ч юм уу жоох асуудалтай, салж нээлттэй тулцсан, ойлгомжгүй байсан хүмүүс байгаа бол 6 сар гараад одоо танаа хүн чинтэй ингээд романтик орлого хийх, эвлэрэх гэж одоо чамлаг месс бичих, уушлах, гуйх, эсвэл ингээд халамжлах тийм айгүй хөөрхөн романтик зөөлөн байдлаар сэтгэлээ бол нэлээд илэрхийлэх шинжтэй харагдаж байна. Зарим нь одоо таны хувьд бол хос чин зарим нь өмнө чамд хэлдэггүй байсан үгээ хэлж эхэлнэ. Айгу тийм илдэг айтайхан байх нь л та. 6 дугаар сарын хувьд зарим хосуудаа за ингээд яг энэ тийм дөнгөж нэлээд уулзсан яг аль биесны хосууд болоогүй бол харилцаагаа аль биесны болгох. За эсвэл ингээд хосууд байлаа ч гэсэндээ нэг гэрт орж амьдраагүй бол хамт амьдрах, бүр гэр бүл болох талаар ярилцах, хүүхэд ирээдүйтэй хүүхдийн талаар тэ ирээдүгөө төлөөлөгч байдаг юм болох нэ гэсэн. Одоо харилцааны илүү гүнзгийрээд аль биесны болно. За гэр бүлийн хүмүүс бол яг харилцаа хэвийн гэхдээ ганц хоёр асуудлууд бол байгаа. Яг юм хосын харилцаатай хүмүүсийн одоо харилцааны илүү гүнзгийрдээ хамт амьдрдаг ч юм уу, хурим найр хийх, гэрлэх, төлөвлөх гэдэг ийм зүйлүүд бол гарч ирж байгаа маа. Гэтэ ингээд зарим хүн хосуудын харилцаанд ингээд тухайн хин хилээгүй гомдол ганц хоёр нь мэддэггүй нөөц зүйл харилцаан дээр бол байгаа нь мэддэж гарч ирэн. Зарим хосуудын нэг нь нөгөө дууган мөртлөө дотор айл хэдийн харилцаан дээр жоохон хөндийсэн сэтгэл нь эргэлзэж эхэлсэн байх шинжтэй байгаа даа. Бүх зүйл нөгөө ярьж байгаа шээ биш арай өөр нууц нэг далд юмнууд байгаа даахгүй. Тэгэхээр хайпресс үзэр бол ялангуяа эмэгтэй хүнийг илүү зүүн совинго сайн сонс бас илүү тийм зүүн совинтай эмэгтэй хүнийг илтгэдэг бол херопент үзэр эсрэгээр эргэтэйг төлөөлж идэг. Тэгэхээр за ганцхан энэ дээр чийч биш нөгөө хүн чинь айгу зүүн совин мэдрэмжээ сонсох шинжтэй байна. Тэр хоёулаа тийм айгу тийм vibe нийлдэг хүмүүс гэх юм уу. Юу гэхээр хоёулаа тийм айгу зүнт совин сайтай дээрс маш боловсрал өндөртэй ч байдаг юм уу. Эсвэл IQ сайтай, айгуу тийм номын дуу сонссон хүмүүстэй ингээд боловсралтай эрдэмтэй хүмүүс байх магадлалын дээрс айгуу өндөр харагдчихээн. Нэг бол боловсрал өндөртэй, нэг бол хоёул айгуу тийм зүн бэлэг хүчтэй гэж харагдаж байна. Тэгээд яг 6 дугаар сард болохоор хосуудын хувьд бол гинт хурдан муудалцсаад айгүй хурдан эвлэрээд за хэсэг уулзааг байсан бол гинт уулзаад гинт эвлэрдэг ч юм уу ингээд юм гайхалтай тийм сюрпрайзууд араасаа дагаж гарч ирнэ гэж харагдаж байна. Гэхдээ та нар ингээд хоёулаа биендээ айгүй сэтгэлтэй мөртлөө айгүй хурдан эвлэр хурдан маргалтай байдаг хэрнээ уурсан үедээ арай дэндүү боломж өгөх гэж нэнийг гомдох гэдэг болохоор одоо та нар маань энийг одоо энэ үзэж байгаа бол жоохон тэрэн дээр уурсан ч гэсэндээ бас хүнд хэлэх үг хэлэхгүй үг те заагийг давж болох уу заа гэж байдаг болохоор тэрийг анхаар чиний хэлсэн үг чиний хосыг чинь нөхрийг чинь эхнэрийг чинь найз залууч чинь маш хүчтэй гомдох шинжтэй байна шүү. Энэ дээр анхаараарай. За тэгтээ хоёрын харилцаа хуучин асуудлууд сөхөгдөж гарч ирлээ ч гэсэндээ энэ хуучин өвдөлт гомдол чинь дуусвар болно. Харилцаан дээр нууж исэн худал хуурмаг зүйл байгаа тэр чинь ил болно. Заримийнх нь хувьд бол ингээд хосын харилцааны итгэл эвдрэх гэх мэт нэлээд олон зөвлөд болж өнгөрнө. Тэгээд ингээд цаашаа явж болохгүй. Одоо нэг шийдэлд хүрэх хэрэгтэй гэдэг одоо дүгнэлтэнд болохоор үгүй дүгнэлт биш шийдвэртээр хүрэх нэ. Зарим хос үнэхээр энэ харилцаанд салж магадгүй. Заримийнх нь хувьд бол нөгөө нэг тэр нь яагаад салах вэ гэхээр нөгөө удаан хугацаанд чамаа хуурж исэн, худлаа ярьж исэн нөгөө л токсиктэй харилцааг ингээл үйл ажиллагааны үргэлжлээд явсан бол 6 дугаар сард энэ дуусгар болно. Өнгөрсөнд одоо ийм зүйл байгаагүй баг зэргийн үйл ойлголцолтой ч юм уу нэг өөр бус асуудалтай хосууд байсан бол түрүү миний хэлсэндээ харилцаа чи илүү сайхан гүнзгийрээд явчихнаа гэж. Тэгэхээр энэ харилцаан дээр юу юм бэ? 6 сард болохоор ихэд зарим хосын харилцаа бол илүү бат бөх болно. Тэрийг бол би хэлсэн байгаа тийм ээ.
За тэрэндээ сахиусуудын мессежд болохоор яг юм байна. Protected our divine intervention, guardian angel shielding гэдэг нь одоо та хоёрын харилцаа үнэхээр сахиусуудын үрдэнд ингээ хамгаалдаг. Та нарын харилцаа бол зүгээр нэг одоо харилцаа биш, маш тийм сахиусуудын хамгаалалттай. За тийм нөгөө тийм үлийн үрийн биш, мөртлөө маш юм гоё сүнсний харилцаатай сахиусуудаас хамгаалагдсан харилцаа байна гэж харагдчихэв. Гэвч нөгөө нэг зарим хосууд хийсэндээ салах уу, төвчгүү дахин эхлэх үү гэдгээ ингээд шийдвэр гаргахсаар болон заримх нь үнэхээр сална. За тэгэхээр энэ жилдээ бол reflection гэдэг үзүүлэлт Dark Night of the Soul гэж аахгүй. Dark shadow харанхуй сүдэртэй ингээд өөрийнх нь дотоод үнтэйгээ нүүртүүлнэ, одоо өнгийг олж харна гэж байгаа байна. Тэгэхээр өөргөө ч гэсэндээ нөгөө хөтгөж гэсэндээ тийм одоо яг тийм фильтргүй яг үннийг харна гэсэн. Гэхдээ энэ дээр нэг хитгэн зүйлийг биелмэ. Энд дээр маш 100% заяа. Одоо энд үзэж байгаа хүмүүсээс магадгүй нэг 5% муулах. Үнэхээр зарим хувьсууд ингээд бүр салж нийлэхтэй ингээд тулаад өнгөрсөн асуудлууд энэ сар давтагдаад ийм болно гэсэн шүү дээ. Заримх нь хувьд бол хоёрын харилцаанд хин нэгэн black magic хашид хэрэглэсэн ер нь байх магадлалтай байна. За битээ энэ бүгд биш маш цөөхөн 5%. Ялангуяа энийг үзэж байгаа бол ингээл эхнэр нөхрийн харилцаа чинь ойр нэг л болохгүй, сүүлийн сарууд ч юм уу сүүлийн жилүүдэд хэцүү байгаа. Хосын харилцаат нь тийм байгаа. Чамд ямар нэгэн хүн ямар нэгэн муу зүйл хийсэн ч юм шиг тийм мэдрэгдээд байгаа бол та нар зүүн сайн сайтай болохоор сонсоод ямар нэгэн мэдрэгдээд байгаа бол хөндлөнгийн хүн гурдч тэгээд хоёрын харилцаа сүтгэхийн тулд те өсөн шидийн юм бол хийлгсэн байх магадлал өндөр байна. Гэхдээ энэ 100% та нарт хамааралгүй. Хэсэгхэн хувь тэрийг та нар өөрсдөө үзээд гадарлаж байгаа хүмүүс нь л мэдж байгаа. Одоо юу гэдэг нь харилцаа чинь нэг л болжгүй. Хосын харилцаа чинь зүг зүгээрээс гинтэл тоо хэрлэж муудалцаад сарч нийлэхээр болдог. Гинтэл найз залууч нөхөр чинь гэртээ тогтоо болдог ч юм уу ингээд гинт шаарн шин эвдрээтэй ингээд харилцаан дээр маш их сүүдэр дагуулсан зүйл үүсээд чамд тэгж бодогдож байгаа бол хэдий хоёр хамгаалалттай зүүн совин сайтай ч гэсэндээ өөр нэгэн хүн хоёрын харилцаанд атаархснаас болоод янз бүрийн хэлсэн байж магадгүй байна. Тэгэхээр энийг ер нь бол хэсэгхээ тийм бол айгүй багахан хувь гэдэг байгаа шүү. За тэгэхээр айх хэрэггүй. За энийг үнэхээр миний хэлсэнтэй одоо зарим нэгнийх хувьд бол шинж тэмдэн илэрч байвал өөртөө хамгаалах үйлдэлийг дараахан хийж гэр бүлээ харилцаагаа авч үлдэх хэрэгтэй шүү гэж хэлье да. За тэгээ заримх нь харилцаа дуусгар болон заримх нь бол харилцаа шин шатанд орно. Эцсийн эцэд өнгөрсөн сарууд ч юм уу зарим одоо хосууд маань гэр бүлийн харилцаатай хүмүүс заримх нь хувьд бол саадтай харилцаатай байсан ч гэсэндээ ихэнхийнх нь хувьд бол ингээд хоёр биендээ худлаа ярихгүй нүүрэндээ маск зүггүйтэй ингээд үннээ ярилцсан харилцаа чинь жинхэнэ тогтвортой болж гэр бүлээ авч үлднэ. Яг хэсэг хугацаанд ингээд бүрхээ салах нэлтээр нэлээд тулаад одоо ч тийм энерги байгаа шүү дээ явж байгаа. Өнгөрсөн тийм байсан сүүлийн үед тийм байсан бол эн чинь салалт бий болохгүй. Хэсэг бүлэг хүмүүсээс яг чадахгүй сална. Зарим нь хувьд бол тийм ингээд some black magic одоо тийм зүйл бол байна. Ихэнхийнх нь хувьд бол харилцаагаа авч үлднэ гэж харагдчих. Тэгээ гэрэлсэн хосуудын хувьд бол ингээд дотроо юм хаадаглах ингээд хоёр бинтээ харилцаагаа чимээгүй ингээд хөндөрөө дэрэлцэхгүй ингээд хоримтлагдсан гомдол нь дахиж бас нөгөө сэдрэг шинжтэй байгаад байгаамаа. За яг нөгөө нэг ийм байж болно нэг гэр бүлийн хүмүүс ингээд мөнгө төгрөг өөр хүүхэд гэр бүлийн ачааллаас болоод юу хоёр биендээ анхаарал халамжтай авах ингээд ямар тийм байдлаар энэ сэдвээр ярилцах тийм завгүй ч явд юм гээд явж байгаа хүмүүс бас байгаад байгаа. За тэгээ үргэлжлэн хүмүүсийн хувьд бол харилцаа одоо дараагийн шатанд шилжчихүүгүй юу гэдэг дээр бол угаасаа хэлсэнтэй. За тэгээ угаасаа чийл ганцаараа нөгөө хүнтэйгээ илүү сэтгэл гаргаад байна уу эсвэл үгүй нөгөөх чинь ч гэсэн чамааг сэтгэл нь байна уугүй юу гэдэг нь угаасаа тодорч гарч ирнэ. Тэгэд харилцаан дээр дуугүй ингээ хүүтэн байдал ингээд үүсгээд дотроо гомдлоо ингээд далдардлаад ингээд яваадах юм бол ярилцахгүй байх юм бол харилцаа чинь яах нь ингээд асуудал үүсгэх нь байж та тэгэхээр анхаараарай. Дотроо бүх зүйлийг хадгалж авах нь яг хамгийн аюултай. Тэгэхээр үннээ хэл зүүн бэлгэн сонс, эго бардам зангаад төр хойшинтай те шийдэгдлээгүй асуудлаа бити дараа айтайхан ярилцчиж энэхүү харилцаа гэр бүлийн харилцаа ч юм уу хосын харилцаагаа та нар маань авч үлдэх юм байна шүү. За юм байна да. За одоо бүгдээрээ синглчүүдийн уншлалаа орцгоё. За 2 дугаархны мен синглчүүдийн хайр дурлалын 6 сарын төлөв ямар авах вэ гэж хавлаа.
Заримынх нь хувьд заримынх нь жоох юу ихэнхийнх нь хувьд гэх юм бол юу өмнөх сэтгэлийн шархнаа нь арай одоо бүрэн гүйцэд идэгсэн байлаа ч гэсэндээ нэг юм trust issue гэж яддаг шүү дээ. Хүнд итгэдэггүй, итгэхэ болцсон, ялангуяа эсрэг хүүцэндээ итгэхгүй, дахиж одоо харилцаанд орох юм бол намайг гохиж гомдоохвол намайг гомдоовол яах вэ, өвтгүүл яах вэ, шахлуул яах вэ гэх тийм өөрөө айгүй хамгаалаад ингээд сэтгэл зүг айгүй тийм хамгаалдаг байдаг аахгүй юу. Сэтгэлээ бусдад нээхээ сайж байгаа ч хайр дурлалыг бол хүсдэг хിവэрээ. Тиймээс 6 дугаараас шинэ хүн орж исэн ч ихэндээ эргэлзээд шалгаад те за энэ хүн мөн үгүй юу гээл хитрхи их болгоомжлоод байх шинжтэй тийм хандлага гаргахны аргагүй юм л да нөөс өмнөх одоо зүйлээсээ болоод тийм хашир суудсан гэж байдаг штэ. За шинэ хүн гарч ирнэ гинт танилцах те ерөөхдөө харилцаанд шинэ одоо хуудас нэхнэ. Ийш тийшлээ аяллаар явахдаа одоо зуны цаг болж байгаа болохоор те хөдөө гадаа аялахаар явахдаа эсвэл гадаад руу ч аялахаар явахдаа ажлын шаардлага ч юм уу явж болно. За эсвэл нэг бол тэр үедээ танилцсан эсвэл сошиал медиагаар танилцсанаа. Ямар тааш эсвэл нэг шинэ орчингоос те ингээд хөдөлгөөнд ороод холын цамд явж байхдаа танилцах магадлал өндөр байна. Тэгээ яг та хайр дуурлалт бэлэнгээд ингээд хамгаалттай явж байгаа гэсэндээ заримдаа бодлогогүй бас нөгөө нэг чамайг сонирсон мессер хүмүүс гарч ирсэн ч гэсэндээ бодлогогүй шууд ингээд тэр хүн л ингээд харилцаалаа өсчих бас хандлага байгаа болохоор энэ хүн red flag үгүй юу гэдэг те ингээд аягуулсан шалах хэрэгтэй байна. За тэгээ 6 дугаар сард нэг удаан биш ч гэсэндээ хайр дурлалын харилцаа чи аягүй 6 дугаар сар баг эхлээл аягүй тийм гинтийн хөдөлгөөнд орж ирнэ. Тэн нэгэнтэй танилцаад өдөр болгон хоорондоо чатлаад ингээ хурдан ойртоод романтик харилцаа үүсгээд аягүй ингээд татагдаад те ингээд эсвэл тэгээд ийш тийшээ гадшаа холын замд аяллаар явах үедээ тэр газараа танилцсан хүнтэйгээ ингээд чатаа солилцоо ч юм уу сошиал аккаунтаа солилцоод холын зайны рамаас харилцаатай болдог ч юм уу те ингээд тэгснэ гинт 6 дугаар сартаа уулздаг ч юм уу бас ийм магадлалууд нэлээд харагдаж байна. Тэгээ ер нь бол нэг чиний амьдрал тийм айгуу тэр романтик сэтгэл булаам хүн орж ирэн залуу орж ирэх бол ирчүүд маань үзэж байгаа бол ирэхэд айгуу тийм гал түлхтэй, өөртөө итгэлтэй, халуухан ч гэдэг юм уу, секси ч гэдэг юм уу те. Ийм хүн амьдралд орж ирэх юм байна синглчүүдийн маань хувьд бол. Гисэн хэдий 6 дугаар сарын харилцаанд нэг юм сонин төөрөвдөл чамааг оруулна ингээд заримдаа чам дуртай ч юм шиг гүүч юм шиг ингээд холимог тохоо өгөөд тодорхойгүй харилцаач нэг юм яг хаашаа чиглэж байгаа юм тодорхойгүй толоог чинь жоохон эргүүлэх шинжтэй байна л да. Нөгөө шинээр чиний амьдралд орж ирсэн хүн чинь зүг мэдэрч юу мэдэрч байгаа чамааг сэтгэл сонирхлоо бүрэн хэлэхгүй ингээд тэ ингээд айгүй тийм нууцлаг яг яах гэдэг мэддэхгүй гэх юм уу. Дээрсэн чи бас энэ хүнээ ч гэсэн хитрхи энэ яг ингэж бодож байгаа. Энэ яг харилцаа ингэж харж эсвэл энэ яг ийм хүн байгаа гэдэг шиг хитрхи ингэж төсөөлж бодож бас өөрийгөө зовох шинжтэй байгаад байна шүү. Энэ харилцаа өрний хаашаа яваад байна те энэ хүний хувьд бол би юу юм бэ гэдэг одоо тийм асуудал ургаж гарч ирнэ. Ер нь бол сингл хүмүүсийн хувьд бол ерөөхдөө энэ сарда маш их сэтгэл татан байдал чин өөртөө ихтэй байдал чинь нэмэгдэж улам их бас нэлээдгүй хүмүүсийн анхаарлыг татах шинжтэй байна. Онлайнаар ч байд юм уу ингээд Instagram дээр, Facebook дээр зураг постлохоор гэл эсрэг хүүснийхээ анхаарлыг аяг татахтай ингээд танилцах одоо чат мессежийг авдаг ч байд юм уу те ингээд иймэрхүү зүйлүүд болох гарч ирж байна. Нэгээс илүү хүнээс аягүй тийм анхаарлыг аав гэж хардлаа. Гэхдээ чиний хувьд бол зүгээр нэг хоосон чат юм зүгээр хоосон сеттингэл чи сэтгэл чинь ханахгүй. Надад цагаа өөрөх хүн зүгээр ингээ уйдахаараа чаталдаг хаа нэг тэгж аваад situationship ч юм уу ори болцъё гэдэг хүмүүс би цагаа өөрөхгүй гэдэг юм хатуу байр суурьтай байх нь. Надад үнэхээр намайг хайрлах тийм хүн сэтгэлээсээ хандах хүндэл би одоо цаг заваа зориулна гэдэг байр суурьтай тийм стандарттай хатуу чанга байх нэ. За хүний нь бол хэлсэнтэй гэхдээ чиний сонирхлыг татах юм бол сэтгэл хөдлөлттэй ер нь бол царайлаг дууч байдаг юм уу тийм айгуу тийм романтик тал руугаа тийм хүн орж ирнэ. Гэтэ гоё ярьдаг үйлдэлийг харах хэрэгтэй тийм үү тийм романтик панаалтай залуу тийм гоё ярьдаг панаалтай эмэгтэй ч гэдэг юм уу ингээд харилцаанд ч орж ирнэ.
За justice гэж Carl тийм ингээл ярилцах, залгах тийм зүйлэн магадгүй хоёр айгүй танилцаад удаагүй дотны харилцаанд орох бие мах бодийн бас нэг хүчтэй таталцал эндээс бас авах шинжтэй байна. Гэтэ ингээд энийгээ дагаад өмнө чамаас салж ийсэн за тийм өмнө чамаа гомдоож исэн, хуурж исэн, тэ өөр хүнтэй явж исэн ч юм уу салцсан X ч бас давхгүй тэгээд зэрэгцээд гараад ирнэ. Яг бол чи энэ өөртөө одоо сэтгэл татахтай бусдын анхаарлыг энэ зурдаасаа чи дэндүү их татах болохоор тэрийг чинь ч гэсэн X чинь анзаарахгүй байж чадахгүй буцаж чиний амьдрал гарч ирнэ гэж харагдчихэв. За тэгээд заримынх нь хувьд бол бүр ингээд салцсан гэсэндээ бол ингээд зурлаа л гэдэг нэг юм хэцүү нэг зунгаалдаа л гэдэг харилцаа байдаг шээ. Тэр чинь энэ 6 дугаар содоо чи бүр дуусгахтай гэж. За болий би сайхан эмэгтэй те эсвэл би сайхан залуу. Намайг ингэх хайрлах ч юм уу намайг гэх хүмүүс зөндөө хахад одооны харилцааг дуусгая гэдэг тийм шийдвэрт таалахын төрхээр байна. Тэгээ яг хөө тэгэл чамайг блоклжсэн ч юм уу хүмчгэнд блок гаргаад эргэж холбогддог ч юм уу те X-үүд бас тэгж тийм үйлдэл хийх шинжтэй байна 6 дугаар сард. Тэгээ энэ хувьд сард бол чиний сэтгэл зүйн нэлээд бас юм догтлоотой дээшээ доошоо савлахаар шинжтэй. Энэ дээр угсаа луугийн хүзэр гарч ижсэн шүү дээ те ингээд тийм айгүй тийм савлахаар байна гэж сэтгэл хөдлөл өндөртэй байх гэдэг байна. Тэгэл харилцаа чинь нэг өдөр чи маш сэтгэл зүйд маш сайхан байсаа дараа өдөр яг ямар байдлаа мэдрээд байгаа сэтгэл зүйч хаашаа яваад байгаа мэдэхгүй. Яг энэ мөн хүзэр emotion хүзрээс харахад бол харж байна. Тэгэхээр сэтгэл хөдлөлөө өөрөө ямарваа зүйлд харилцаанд шийдвэр гаргахтаа болгоомжлаа гэж хэлж байгаа юм. Hearing from conversation, we can see that I'm blocking. Like a caution, try to bend himself. За тэгэхээр зарим хүмүүст нэг хүн байн бодогдохтэй ингээд зүүдэнд орж ирэхтэй тэгээд дахиж уулзах тийм зүйл бол гарна юм. Одоо зүү дээрээ зүүн бэлгээрээ холбогдно гэх юм уу. Бол нөгөө өнгөрсөн нэг тийм айхтар дотносож уулзж байгаа хөвгчсөндөө байн боддог байсан. Эсвэл зүүдэнд ордог байсан. Тэр чиний сэтгэл дурсамжинд байдаг хүн бас заавал X биш те ингээд чамтай холбогдох бас одоо тийм зүйл бол харагдчих байна. Тэр та нар тийм хүн байдаг бол шүү. Тэгэхээр ерөөдөө синглчуд маань хостой болох уу гэхээр магадлал өндөр байна. Шинэ хүнтэй танилцаад аюу хүчтэй таталцал үүсгээд те ингээд амар сэтгэл зүйн үед бол эмоцтой ингээ хоёр бинийгээ мэдрээд явахаар харагдаж байна. Түнтэй танилцаад дараагийн саруудад ирээдүйдтэй ингээд харилцаачин албан ёсных бас болж магадгүй шинжтэй бол харагдлаа. Тэгтээ бас энэ дудаас олон хүний анхаарлыг чий татах болохоор зарим тийм худлаа гоё амлсан яг гадаг нь мэдтгүү гинт чамдлуу сүйд болж гарч ирсэн гинт алга болоод тэгээ тэгснэ чамтай ч холбоотой мөрөл өөр эмэгтэйтэй ч холбоотой байдаг ч юм уу нэг иймэрхүү бас мессер дими залуучууд те өөр эмэгтэйчүүч байдаг. Би дандаа ялдах хүсээ ялгаа байхгүй шүү. Тэг амьдрал чинь ингээд гарч ирэн тийм болохоор чи тэдэрийг за ийм хүмүүст цагаа барахгүй гэж ухаалаг шийдвэр гаргаад зайгаа барих нь айгүй зүв байна. Угаасаа тийм хүмүүс гарч ирэхээр байна. Нэг гоё ярьдаг хүмүүстээс сохроор итгэх хэрэггүй л гэсэн үг дээ. Тэгэхээр угаа энэ сард захиусуудын мессеж чамд юу гэхээр мөн хүзэр энэ дээр маш их хэлтэж байна. Энэ сарын чиний intuition буюу зүүн бэлэгч нь илүү хүчтэй байх болохоор зүүн бэлгээ сайн сонс, зүүн бэлэг чинь төрүүлээд одоо чамд одоо мэдээлэл өгчнөө энэ зөв хүн буруу хүн гэдгийг чиний зүүн бэлэг чинь эхлээд өгнө гэж байгаа юм. За ингээд үүгээр 2 дугаар юм таарад уншлага үүгээр өндөрлж байна. Таалагдсан бол subscribe дарахаа бити мартаарай. Комент бичиж үлдээгээрэй. Баярлаа, баяртай. 3 дугаар юм таарад уншлагаа тавтай морил. За бүгдээрээ таны 6 дугаар сарын ерхийн дээр ямар ах вэ? Сахиусуудын зөвлөгөө юу байна? Бас анхаарах зүйлсийг харах болно. За тэгээ мэдээж эрүүл мэндийг энэ удаад харна. За та нар маань тэгэхээр The Earth Keeper гэдэг хөзрийг сонгосон байна. Тэгэхээр энэ хөзөр болохоор айгүй тэнгэн утгатай. За тэгээ тарот мэргээ үзэж дуусаад таалагдах юм бол subscribe дарж комент бичгээ бити мартаагаарай. Амьдралын суурийг бат бөх болгох, өөрийгөө хамгаалах, дотоод хүчээс сэргээх,
гэр бүл ихтгэлийн хувь тавилангийн холбоо гэх зэрэг зүйлүүдийг илтгэдэг. Бас дээрс нь дотоод хүчээс сэргээхийг бас энэ хүзэр минь илэрхийлдэг. Тэгэхээр дотоод хүч ихтгэлийтэй гэдэг хувь тавилангийн холбоо гэдэг нь юу хэлээд байна вэ гэхээр чиний энерги бол ерөөсөө газартай холбогдсон, ихтгэлийтэй бол шууд холбогдсон гэсэн утгатай шүү. Газар энергитэй хүн гэх юм уу? Энэ сар та нарын хувьд бол тийм адал явдалтай сар биш, харин өөрийнхөө болонтой амьдралаа дахин тэнцвэржүүлэх, амьдралынхаа суурийг яг нь бат бөх болох тийм сар 6 дугаар сар та нарт ирэх нэ. Зарим хүмүүсийн хувьд бол айгүй тийм ядарч хүчээ алдсан тэр энерги буцааж авч чадах нь байна 6 дугаар сард. Амьдрал чинь хэрэггүй хүмүүстэй муу энерги, стрессээс зайгаа барих хандлага чинь нэлээд хүчтэй болно. Хэрэггүй хүмүүсээс холдно, стресс зүйлдэг хүмүүсээс холдох нь байна. Энэ айгүй зөв гэдэг шийдвэр гаргаж бас айгүй хүчтэй болно. Төрөөсөн ч нэг дотоод хүчээс сэргэнэ гэж хэлээд байгаа. Зарим хүн амьдралынхаа чиглэлийг өөрчлөх, шийдэж магадгүй юм байна. Илүү та нарын зүн сайн хурц болж сүнслэг мэдрэмж бас айгүй нэмэгдэх. Заримын хувьд бол энэ чиглэлээр илүү бас өөрийгөө хөгжүүлэх сонирхлоо дамгаалаад тэр талаараа суралцаад бас явах хүмүүсээс энд харагдаж байна. Зарим нэг магадгүй начи таротоор мэргэлж сурахч байдаг юм уу те, нэг тиймхүү зүйлийг айгүй тийм сонирхох, манифест хийх гэх мэт зүйлийг суралцах сонирхлоор нэлээд бас явж магадгүй. За тэгэхээр энэ дэс ахуус юу зөвлөж ийнэ гэхээр чи өөрөө өөрийнхөө хамгаалагч байх хэрэгтэй гэдгийг маш хүчтэй хэлж байгаа. Хэл хязгаараа тогтоод суур, хитрхи хинээр сурдаг буруу хүмүүсээс холдож суур, бие сэтгэл гэр орноод цэвэрлэх хэрэгтэй. Энергийн хувьд ч тэр бас гэрийн энергид сайжруулахын тулд угаасаа орчноо бас сайн цэвэрлэх хэрэгтэй байдаг. Байгальтай ойр байх хэрэгтэй, grounding гэвэл газар дуулах хийх хэрэгтэй, газар энергитэй байна. Байгальтай холбогдож ирч хүчээ авдаг төрлийн хүн байна. Одоо зам болж агаар салхинд гар алах тий амар сайн амьсгалын дасгал хий. Тэгж энерги бас сэргээж авахыг бас энэ дээр бас илэрхийлнэ шүү. За ажилт санхүүгийн хувьд гэх юм бол хурдан гинтийн мөнгө санхүү гэхээсээ илүү аажмаар бат бөх өсөлттэй байж амьдралынхаа суураа тавьж урт хугацааны тийм ашигтай шийдвэрийг өөрийнхөө гаргажтай амьдралаа алхам алхмаар өсгөж явах юм байна. Тэгээд өөрийн чадвараа хамгаалах тийм энерги бол 6 дугаар сард бол харагдаж байна. Харилцаа бүгдээр угаасаа ажил, карьер, хайр дурлал, харилцаа холбоог ерөөхдөө бүгд угаасаа уламжлалсаар детальлаад харна. Гэтэ энэ дээр миний гарч иж байгаа мэдээллүүдийг бас ингээд давхар хэлээд явчихъя. Ерөөхдөө газар дуулахын энерги гарч ирж байгаа болохоор газар энерги аюу тийм тогтвортой байдаг. Жинхэнэ тогтвортой холбоо, харилцаа чинь хайр дурлал дээр чинь үлдэн худал хиймэл одоо тийм хуурамч дүүрсгэжсэн хүмүүс бол чиний амьдралаас чинь явна. Энэ бол хайр сэтгэлтэй холбоотой хэлж байгаа шүү. Зарим хүмүүсийн хүнтэйгээд одоогийн хүнтэйгээ цаашаа явах үгүй юу гэдэг шийдэх үеж магадгүй. За хайр дурлалыг бас давхар деталь харна санаа зовлтгүй. Гэхдээ энэ дээр гарч иж байгаа мэдээллийг би ингээд ерөөхдөө ярмаар байна. Аюух юм мэдрэгдэж байгаа болохоор. За тэгээд анхаарах зүйлс нь юу гэхээр хитрхи их юмд ингээд санаа зовоод те ингээд бусдын асуудлыг өөр төр өөрч байдаг юм уу. За тэгээд тэндээ стресстэй те эсвэл аюу тийм энерги сордог хүмүүстэй удаан байхаас болгоомжил. Нэг л энэ хүний хажууд байхдаа стресстэй энерги ч ингээд султаад ингээд ядраа цуцаад байдгаа мэдэрдэг бол яах нь тийм хүмүүсээсээ ер нь бол холдох хэрэгтэй. Тэг би ядрахаа бас бити үл тоо. Сахиусын зөвлөгөө бол ингэж байгаа байхгүй. Өөрийнхөө энерги хамгаал, тайван бай, амьдралынхаа суурийг бэхжүүл, тэгтээ яах хэрэггүй. За угаасаа газар дуулын энерги бол таратор бол пентакл одоо ингэж гарч ирдэг. Яг тэр бол угаасаа тогтвортой удаан хугацааны бат бөх өсөлтийг илэрхийлдэг. Надад яагаад ч юм энэ дээр харахад бол Queen of Pentacles шиг санагдаж байна энэ хүзэр. За тэгээ өөрийнхөө дотоод хүчийг, энерги буцааж ав, буруу хүмүүсээс хол амьдралынхаа энерги цэвэрлэлтэй цөрөг хүмүүсээс холд амьдралдаа шинэ суурь тавих хэрэгтэй шүү гэж сахиусууд нь зөвлөж байна. За тэгэхээр нэлээ их мэдээлэл эндээс бол олж авах боломжтой. Бусад хоёр бүлгээс илүү яагаад ч би энэ 3 дугаараас эндээс илүү их мэдээлэл надад айгу тийм гарч ирж байна. За гэхдээ харьцуулж байгаа биш л дээ зүгээр яах ч явах тийм бат. За та нарын энергийг 6 дугаар сарын энерги бадуу бас энэ сахиусуудын зөвлөө гарч иж болно.
их хүчтэй хамгаалалтын хөзөр гарч иж strength буюу тийм хүч чадал буюу баавга гэж байна. The bear symbol is a strong source of support in times of difficulty and adversity. It may be time for you to stand for your beliefs or your truth. With strength and confidence, you are free to roam at will and allow your path гэнэ хацаач. Англиар яриг ууцсан болохоор аялах ч гэж хэцүү хүлээн л та. Ойлгоорой. Тэгэхээр өөрийгөө ийм сул дорой гэж бити бодоо. Өөрийн үнцэндээ байр сууриа хамгаал. Тэ? Айдсаас илүү хүчтэй бай. Угаасаа баваач маш тийм хүчийг бэлэгддэг зүйл байхгүй юу? Тэгэхээр энэ Earth Keeper хүчтэйгээ хослуулад ойлгохоор амьдралынхаа суурийг бичүүл дахиж жилийн өөрийнхөө энергийг хамгаал дотоод хүчээс сэргээ энд бас strength хүч чадал баваа гэдэг хүзэр гарч ирж байгаа. Энэ хоёр чинь ингээд маш уялдаа холбоотой байхгүй юу? Сэргээ угаасаа тийм сар харагдаж байна. Сэтгэл санааны хувьд илүү хат сууж эхлэх нь байна 6 дугаар сард. Өмнө дууга өнгөрөөдөг байсан зүйл дээр одоо байр сууриа илэрхийлж магадгүй дээ. Ингээд зарим хүмүүс чамайг айгуу тоодгүй ч юм уу их хүндэлдэг байсан. Эсвэл ажил карьердээ ч юм уу нэг тоомжргүй чамайг хинч биш юм шиг харьцаад чи жоохон дууга өнгөрөөдөг байсан бол тийм зүйл тохиолдсон бол одоо өөрийнхөө төлөө дуугардаг илүү хүчтэй болно гэсэн үг. Хүмүүстэй би өндөө юу хүсэж байна вэ? За энэ та нар маань ингээд би энэ сард юу хүсэж байна вэ гэдгийг ойлгож эхэлнэ. Зарим хүмүүс амьдралынхын том шийдвэрийг гаргана. Магадгүй тэр шийдвэр нь ажил, харилцаа холбоо, амьдралын хэв маяг, хайр дурлалч байдаг юм уу? Тэрэндээ шийдвэр гаргах байхаа. Бааваа бол хамгаалагч, удирдагч, хүч чадал бас тусгаар тогтнол болоод maybe still for to start to come you болоод за тэгээд бас эхийн хайрын энерги бол бас бэлэгдэг. Энэ хоёр хүзэр хоёул ингээд эхийн хайрыг бэлэгдэж байгаа. Би нэг Queen of Pentacles шиг санагдаж байгаа гэж хэлсэн шүү дээ нөгөө. Pentacle юуны чинь юуны хата гэдэг үлээ. За. Тэгээ элбэг дэлхийн байдлыг бас бэлэгддэг тийм үү. За энэ бас адилхан. Тиймээс энэ сар мөнх санхүүгийн одоо санхүүгээ тэ илүү хамгаалах, гэр бүлтэй анхаарал тавих илүү тийм одоо зүйлтэй та нар мань төвлөрөх шаардлагатай байна. Угаасаа тэгэхээр харагдаж байна. Харилцаанд холбоо хайр дурлалтай болохоор тэнцвэр чухал болно. Хин нэг нь илүү давмгаалдаг, дарамтлагдаг ч юм уу тийм одоо харилцаатай одоо тийм хүнтэй романтик ч юм уу харилцаа холбоотой эсвэл найз нөхдөдтэй байгаа бол тэдээс угаасаа холдох та нарын хувьд бол хүсэл төрн яванда яг чиний чамайг хамгаалдаг, хайрладаг хүн тодроо тунаад үлдэх болно. За тэгээд ажил карьер дээр энэ дээр бас нэг мэдээлэл байж болно. Тэрэнд биелсэн шүү дээ түрүү. Карьер дээр бас нэг өөрийнхөө үн цэнийг мэдэрнэ, цалин, ажлын нөхцөл байр суурьтай холбоотой тийм зоригтой алхам хийх байх. Ер нь бол тийм айгүй хүчтэй өнгөрсөн саруудад дуугаа 50 ч юм уу төсөөдсөн бол энэ сар нэг юм гарч ирээтэй нэг дэлбэрэх өөрийн тийм хүчтэй болох нь намайг та нар дутуу үнэлж болохгүй шүү. Би тийм хүн биш шүү гэдэг тийм энерги харагдаад байгаа байхгүй ажил дээр. Тэгэхээр заримдаа бухимдал нь хитрхи ихсээд хит хатуу зан гаргаад бүгдийг юм контролдох хүсэл гаргаад тэгээд тэрнээсээ болоод заримдаа өөрийгөө ганцаардуулж бусдаас одоо ингээд хүнд өөрийгөө ингээд түлхчдэг сайн муу бүгднтэй хамаагүй ингээд түлхээд ганцаардчихдаг байхгүй. Тэгэхээр буруу үнээсээ холтхон зөв тийм үү. Тэгэхээр зөв хүмүүсээ бас уурнаасаа болоод үргээч вэ. Тэрэн дээрээ жоохон анхаардаг хитрхи хатуу зан гараа бааваа ч бас нэг догшин амьд нь штэ. Яг тийм догшин зан гаргач вэ дээ. Энэ дээр анхаараарай. Тэгээд хүчтэй байхтаа ч гэсэндээ заримдаа бас зөөлөн байж яах нь сурах хэрэгтэй байх нь санхүүсүүдийн зөвлөгөө нь ингэж байна. Тэгээд өөртөө итэг айцаар биш хүч чадлаар шийдвэр гаргах. За бусдын зөвшөөрлгүйгээр заавал бусд нь юу гэж бодох нь бусдын зөвлөгөө сонгохгүйгээр өөрийнх нь замаа яах нь өөрөө сонгох хэрэгтэй. Дэмий хүмүүс энерги битгий тараа тийм үү. За амралт төрүүлсэндээ байгальд сайн гар. Байгалаас маш их энерги авна. Газар энергитэй хүмүүс болохоор. За эрүүл мэндийн харъя. Эрүүл мэндээр хүртэл ингээ тараа газар энерги холбогдож байгаа. Seven of Pentacles гарч ирж байгаа юм. За тэгэхээр 6 дугаар сар бол чамайг уламжлах хүчтэй болон сул дорой болохгүй. Гэхдээ эрүүл мэнд дээр харахад бол ер нь бол өнгөрсөн дайгуудын эрүүл мэндийн асуудалтай байсан хүмүүс маань бол алуурхан ч гэсэндээ удаанаар ч гэсэндээ эрүүл мэнд чинь сайжрах юм байна. Биеийн энерги чинь агууд гайгүй болоод ир чинь их чинь гэхдээ удаан хугацаанд өвчин зовлонгийн асуудалтай байсан бол төвчээртэй, тууштай
байж өөрийгөө арчилж ийж идэгнэ гэж харагч байна. Би чинь шууд бичсэн аажмаар дээрдэж хариу өгнө. Тэгэхээр ядараач маш их хуримтлагдаад тэгээ тэрнээс бол ганц хоёр өвчин одоо үүсгэж болохоор би чинь сэргэх боломжтой. Гол нь бас стресс, нойр дутуу явах ч юм уу, сэтгэл санаа ачаалал, хидих бодол, олон юм зэрэг амжуулахад зүтгээд ядарчихгүй дээ. Тэгээ ийм эдгээр зүйл дээр бас анхаарах хэрэгтэй байна. Тэгэхээр тэгэд энэ ядраа олон одоо асуудлууд чинь ингээд удаан хугацааны юм одоо бие тоохгүй явсан асуудлууд чинь энэ сард бас гарч ирж магадгүй байна. Тэгэхээр ер нь бол нэлээс анхаар. Дээрс нь ингээд айгүй энэ хүн ингээд тонгоцсон байгаа даа. Ингээд доошоо газраас ширтээ дүүр тариагаа ургацаа ухрааж хөглээ гэх. Тэгэхээр миний мэдрэмж бол та нар айгүй тийм доошоо суудаг ажил хийдэг багтаа. Ингээд офис ажиллаж гэдэг юм уу, компьютерийн ард ингээд олон цагаар ингээд суудаг. Тэгэхээр чи ингээд доошоо араа суучдаг. Тэгэхээр хамгийн түрүүнд яадаг хуин хөөрдөг, мөр толгой хүзүүний чиглэлтэй асуудалтай болох хуин хөөрдөг ч юм уу те. Юу нь бол айгүй бүгдийг сууж ажиллаа хийдэг, маш их юм хүн бичдэг, компьютер дээр юм шивдэг, уншдаг ч юм уу те. Ийм хүмүүсээ бас энэ дээр айгүй нэг дугаараа сонгосон байгаа даахгүй. Тэгээ эн чинь ингээд нүүр мөр хүзүүний чиглэл чинь гараад ирж байгаамаа. Гарч ийн үү? За тэгэхээр энэ дээр анхаараа сайн дасгал хийх хэрэгтэй байна. Тогтмол унтрах, амин дэмээ сайн нөхөхтэй ингээд байгальд алах, бие битрийг шаах, удаан хугацаанд ялангуяа суудлын ажил хийдэг хүмүүс мань бол угаасаа энэ хэсгээрээ тийм өвдчихгөөд байдаг шүү дээ гэл. Хоёу би надад бас тийм асуудал байдаг байхгүй яа тэгвэл би ингээд хичээл хийдэг, ном уншдаг, за тэгээд таратоор мэргэлдэг те ингээд хүмүүстэй өдөр болгон зөвлөгөө өгч мэрэглэн за ингээд заримдаа контент хийнтэй ингээд би суусараа надад тийм проблемуудыг үүсдэг байхгүй. Тэгэхээр энэ дээр би амар тэгж мэдрээд байгаа байхгүй. За тэгин болохоор би айгуут энэ заримдаа наалт наадаг, дасгал хийдэг байхгүй. Яг ч ингээд хоёрын хөөрөд хэцүү байдаг. Яг тийм асуудлууд та нарт бас адилхан харагдчихээн. За тэгэхээр энэ дээр бол чухал юм юу вэ те? Ерөөсөө сайхан дасгал хөдөлгөөн шүү. За энийг бол хэлье. За юм байна. Тэгэхээр одоо бүгдээрээ 6 дугаар сарын ажил, карьер, мөнгө санхүүг харцгаая. За тэгэхээр 3 дугаархны мэн 6 дугаар сарын ажил, карьер, мөнгө санхүү ямар ах вэ гэж харлаа. Тэгэхээр нэлээд хэдэн зүйлүүд бол гарч ирж байна. Бас анхаарах ёстой зүйлүүд ч бол байна. 6 дугаар сарын одоо санхүүгийн хувьд, ажил карьерийн хувьд гэх юм бол хэсэг одоо завсарлага юм уу төр зогсолт хийгээд шийдвэр гаргаад дараа нь шинэ боломж. Тэгэхээр ерхий энерги нь юм байна. Өөрийгөө баталж харуулахтай ингээд тэсээд ухаалаг шийдвэр гаргахсаар болох нэ ажил карьерийн хувьд гэвэл ажлын талбай дээр ажил дээр өрсөлдөөн гарна, мөнгө санхүүгийн бас нэг юм асуудлууд, хэлбэлцэх зүйлүүд үүснэ. За шийдэх ёстой асуудал гарч ирнэ. За тэгээ хүмүүсийн дарамт одоо зарим хүмүүс чамаа дарамталдаг ч юм уу те ингээд нэг юм нэлээд зэрэг юмнууд ингээд гарч ирэх юм л та. Тийм болохоор ерөөсөө баавгаа шиг тийм хүчтэй агаараа хүчээ угаасаа олж авнаа гэд түрүүн сахиусуудын зөвлөгөө байсан шүү дээ. Энэ дээр яг жаргуу юм уялдаа албаа гарч ирж байна. Гэхдээ эцэст энэ бүхний дараа чи бүх одоо зүйлийг бүх үнэн зүйлийг олж авна. Одоо үнэн чиний талд, шудраг зүйл чиний талд гарна. За тэгээ шинэ боломж нээднэ. За нэг зоригтой зөв шийдвэр гаргана. Чиний тархилгоо илүү цэвэр зөвөр хардаг болно. Ажил, мөнгө санхүүтэй холбоотой нэг шинэ хаалга нэгдэх магадлал өндөр байна. За тэгэхээр одоогийн энерги чинь болохоор тийм хамтын ажиллагаа, нэг баг хамт олноороо ч юм уу тэг хамтарч юм хийдэг хүмүүс бас ихэнх нь үзэж байна. За тэгэхээр хамт олондоо юм уу найз зөвхөн хамтарч бизнес хийдэг ажиллаа гэдэг бол чиний чадварыг үнэлээд дээрс нь чи өөр хэрэг ур чадвартай хэрэг хичээл зүтгэлтэй байх тусам яг нэг мөнгө олох чадвар нь бол шанс нь төдий чинээ илүү байна гэж харагдаж байна. Хүмүүс чамайг энэ хүн айгу чаддсан байна, лаг юм байна, мундаг юм байна гэж харах нэ.
За тэгэхээр яг хуу сайныг дагаад саар байна 6 дугаар сард ерөөхдөө стресстэй нөхцөл байдалтай ингээд чиний ингээд ажилтны чиний уур бухимдлыг төргөх хүмүүс чам татаархаад ингээд чамд одоо ингээд ядаргаа болоод байгаа хүмүүс гарч ирээд үүнээсээ болоод нэг юм стресстэй ядраанд ороод burnout болох шинж бол нэлээд харагдаж байна. Гэхдээ ялалт байгуулахын тулд хүчээр биш тайван ухаалаг байж иж яг нь ялалтыг чи бий болно. Эдрийн ард бол гарна. Тэгэхээр өөрийнхөө сэтгэл зүгөө жоохон барих хэрэгтэй. Тэр нөө сахиусуудын зөвлөгөөн дээр хэлсэн шүү дээ. Баавгаа хүзэр гарч ихэд бол баавгаа угаасаа хэлсэн хитрхи ширүүн тогшин байдаг. Хитрхи ширүүн тогшин ууралж агаад асуудал үүсэх үедээ гэд би одоо ярьсан шүү дээ. За давтаж яриад байх. Тэр яг энэ дээр бас гарч ирж байгаа байхгүй юу? Ажил карьертэй. Тэгэхээр та нарын хийж байгаа бизнес ажилчны хэсэг гацалтанд орох хүлээхтэй нэг саад тодор эсвэл нэг гарч ирээд нэг бизнес ажилчныг шийдэгдэхгүй үед бол ирэх нь байна. Ялангуяа мөнгө орж иртээ удаашрахч үед юм уу. За тэгээд нэг ажлын хариу гарах гэж удах ажил карьертэй холбоотой шийдвэр хойшлогдох юм байна. Гэхдээ бүх зүйл муу биш, зүгээр нэг тийм 6 дугаар сар тийм хэсэг зогсон байдалд орно. Гэхдээ яах ёстой вэ гэхээр энэ дээр хангмен хэлж явахгүй зогсолт. Гэхдээ хангмен бас юу гэж хэлдэг гэж өөр өнцгөөс харах өнцгөө өөрчлөл. Энэ хүн дээд талаас харах хүн уруу харж байгаа. Окей, нэг харуулъя да. Хангмен харж энэ хүн өөр өнцгөөс харж байгаа хэвээр. Тийм болохоор ингэ хэлж явахгүй. Өнцгөө өөрчилж хараа гэдэг амаа. За two of pentacles энэ дээр болохоор орлого зарлах чинь одоо яг адилхан болдог ч юм уу савлаад ингэ докторгүй мөнгө ордог хэрнээ олоод байгаа хэрнээ гараад байдаг хадгалж чадахгүй ч гэдэг юм нэг юм байх гад байна. Эсвэл ч ингээд бас нэг дор ингээд хоёр ажил хийх гээд хоёуланд нь ядраал хоёр зүг юм зэрэг хийгээд ядардаг. Эсвэл хоёр сонголт ажлын сонголтоо дайлан шийдэхээ мэдтгүү ч юм уу те. Эсвэл ингээд хоёулаа мөнгө олж болох мөнгө санхүү ажлын их үүсвэрч гарч иж магадгүй юм байна. Мөнгө маш сайн ухаалаг эргэлдүүлэх шаардлагатай. Тэгэхгүй бол нөгөө нэг орж ирсэн шигээр гарч яваад ингээд тийм хадгалаад ингээд цааш нь хураана гэдэг юм бол харагдахгүй байна. Хитрхи их юм худалдаж авах эсвэл бизнес хитрхи юм юмд хөрөнгө оруулахаасаа зайлсхийх хэрэгтэй байна. Тэгээ явандаа нөгөө нэг шинэ боломж ажил карьер мөнгө санхүүт холбоотой боломж санал гарч ирнэ. За хамтаа ажиллах бизнес хийх санал гарч ирсэн ч гэсэндээ чи нөгөө нэг их олон юм хийгээд ачаалаад ядарсан ингээд залхсан болох надад таалагдахгүй байна. За наад чи худлаахаа би надад чинь хиймээргүй байна гэж хэлээд ч юм уу ингээ хойш сууснаас болоод бас гоё боломжийг алдчих магадгүй шүү. Тэгэхээр юу ч гэсэн сонсоод үзээрэй заяа. Ялгүй нэгэн боломжийг голохгүй эхлээд сайн судлаад сайн үгийг сонсчих хэрэгтэй байна. За тэгээ ажил карьер дээр өсөлтөө ихтэй, атаархал ихтэй, ажлаа өөрөө аюулхан ажил хийж чадна гэж нотлох шаардлагатай болно. Өөрхөн байр суурийг хамгаалах хэрэгтэй болно. Ажил карьер орчин чамтай маргалдахтай ингээд чамайг шахаж дарамтлах ингээд чиний дээр гарах гад өрсөлдөх хүн гарч ирэх шинжтэй байна. Гэтэ чи бууж өгөхгүй бол ялнаа. За тэгээд ер нь бол ажил карьертэй холбоо шинэ санаа чамд чи олох, шинэ ажил гарч ирэх, шинэ гэрээ хэлцэл хүрэх, шинэ шийдвэр гаргах. За оюуны яалалт бол чамд ирэх нэ. Царилгооч маш цэвэр тунгалаг сэтгэн. Юу хийж эхлэхээ ойлгон 6 дугаар сард өмнөх саруудад нэг юм бодлоод алийг барьж авах мэдэхгүй байсан бол тэгээ нэг том шийдвэр гаргана. Гэхдээ тэр шийдвэр маш зөв шийдвэр байх болно. За магадгүй ажлын ярилцлаганд ороод тэнцэж байдаг юм уу, бичиг баримтны асуудлуудыг шийдэх, за гэрээ хэлцээрээ зөв явуулах ч байдаг юм. Иймэрхүү бас сайн талууд байна. Тэгэхээр ажил карьерийгтэй одоогийн байдлаар ажилтны хүмүүсийн хувьд бол ингээд ажлын ачаал айгүй нэмэгдэн, өрсөлдөө мэдрэгдэн, зарим хүн чамааг ховж өвзөөн, хил амаар дайрах ч юм уу ингээд шахаж шаардна, чамааг шалгаж чиний дээр гарах гэж оролдоно. Гэхдээ чадвараа харуулж чадна. Тэгж чи ажил албан тушаа дээр үнэлэгдсэн хэвээр байх болно. Ажлын уур амьсгал бити хитрхи авт ингээ тийм хүмүүсээс болж хитрхи сэтгэлээр бити өвн ажлаасаа залхаад шууд шийдвэр гараад ажлаасаа гарна гэж бити зүвтэг жоохон бод 6 дугаар сарын сүүлээр нөхцөл байдал чинь надармаатай хэцүү нөхцөл байдал чинь тодорч гараад ирнэ. Тийм болохоор юу ч гэсэн жоох хүлээ. Яаран шийдвэр гаргаж ажлаасаа гарч болохгүй. За ажил төрөлхөө хүмүүсийн хувьд энэ сартаа бол ажилдаа болчихноо. Танилын шугамарч юм уу те ингээд яаж яагаад ажилд орчин. Яг эхлээд 6 дугаар сард нөгөө хариу нь одоо гарч өгөхгүй удаа тодорхойгүй байдал үргэлжлэх ч гэсэндээ ажил орох магадлал маш өндөр байна.
хуваарь бизнес хийдэг хүмүүсийн маань хувьд бол ер нь бол маркетинга сайн хий, одоо тэр пэйж мэж хаягтай лайва хөгжүүлдэг ч юм уу ингээд зар сурталчилгаа сайн явуулах хэрэгтэй. Тэгээд мэдээлэл өрсөлдөгч татарах хүмүүс байна. Муу энерги жоохон мэдрэгч юм. Үүнээс болж стресст нь өөрийнхөө бизнесийг сайн хамгаалах хэрэгтэй. Угаасаа хамгаалж чадхаар байна. Угаасаа баавгааны энерги гарч ирсэн шүү дээ. За 6 дугаар сар бол юм мөнгө санхүү юм докторгүй. Санхүүгийн асуудалтай биш, зүгээр мөнгө орж ирнэ, гарч орон гарамж. Нэг тийм доктортай биш, гэхдээ бүр тийм хоосон байх энерги харагдахгүй байна. Тэгээ мөнгөө зөв зохицуулбал ашигтай байж чаднаа л гэж харагдаж байна да. Тэгээ боломжийг бити алдаарай. Шинэ орлого олох санаа, бизнесийн санаа гарч ирнэ. За тэгээ 6 дугаар сард та нарт өгөх зөвлөгөө төвчээр ухаалаг шийдвэр, өөрийгөө хамгаалах, шинэ боломжийг анзаарах хэрэгтэй байна. Тэгээд ерөөхдөө 6 дугаар сарын сүүлээр би одоо яг юу хийх ёстойгаа ойлголоо гэдэг шийдэлд хүрэхнэ. За юм байна. За одоо бүгдээр хайр дурлалын уншлал руу орцгоё. За тэгэхээр 3 дугаарх нэмэн хосын харилцаатай хүмүүсийн 6 дугаар сарын төлөв байдал ямар байна вэ гэж харлаа. Хайр дурлалын дээрс нь анхаарах зүйлсийг бас харсан байгаа. Тэгэхээр ерхийн нэр нь бол харилцаагаа дахин ойлгож эхлэхдээ ингээд хоёрын хоорондох сэтгэлд холбооны мэдрэмж сэргэх, өмнө одоо нэг ярилцдаг байсан асуудалтайгаа ч юм уу нууж байсан асуудалтайгаа нүүр тулнаа гэж харж байна. Цугтаа нөгөө нэг юм хамтдаа бүх зүйл хэвэн мэд байгаа ингээд хүмүүсийн нүдэнд харагдаж байгаа ч гисэндээ ингээд хийхэндээ ингээд хэвэн мэд хандж байгаа ч гэсэндээ нөгөө нэг хоёр бинийгээ ажиллах, эргэлзэхтэй магадгүй өнгөрсөнд хуучин шарах хит бодолчин ингээд дахин сэтэрч гарч ирээд хоёр биенийг ингэж шалгах, ажиглах энерги бол тийм хүчтэй харагдаж байна. Хоёрын хооронд техник нөхөр байна уу, хосын харилцаатай хүмүүс байна уу? Хоёрын хооронд сэтгэл байгаа. Тэр харилцаа холбоо чинь хүчтэй хэвээрээ огт тасраагүй ч гэсэндээ яг нэг юм тийм ажиглахтэй эргэлзэх зүйлүүд бол 6 дугаар сард гарч ирээд байгаа маа. Зарим хоосууд улам ойртон эвлэрэн дахин романтик харилцаатай болон чин сэтгэлийн яриа өрнүүлнэ. Заримын хувьд бол гэр бүл болох, хүүхэдтэй болох тухай ярихтай хамтын ирээдүгөө төлөвлөх гэх мэт зүйлүүд, гайхалтай зүйлүүд бол гарч ирнэ. Гэхдээ бас нэг юм асуудал байна. Тэгээ нэг ажиллах гэдэг нь юу гэхээр хин нэгнийх чи нэг бол танай төвөм чиний утсыг шалгах, ажиглах, чат, Instagram, Facebook гэж ингээд шалгах, танддаг ч юм уу нэг тийм энерги ажиглагдаа чамд нэг 100% итгэж өгөхгүй. Нэг бол чи тэр хостоо итгэж өгч байхгүй тийм одоо upselling гэж аахгүй social media stalking тийм бол харагдаж байна. Хилээгүй мэдрэмж дотроо хадгалсан гомдолтой ингээд одоо иймэрхүү одоо заримдаа тийм зүүн бэлэгч нэг өөр ажиллаачууд юм нэг хартаад энэ намайг хуурж иж магадгүй гэсэн тийм интуишн чи айгу зүүн бэлэгч айгу ингэж мэдэрч ингэ далтаас айгу мэдэрч эхэлнэ гэж харагдаад байна л да. Энэ хамтарч маань хос маань манай нөхөр надаас юм нэг л юм нуугаад байна да гэж мэдрэх шинжтэй байна. Гэхдээ шууд утгаар бас тийм араалт тавилт гэж бол хэлээгүй. Яг л яг тэгж гарч идэв, шууд утгаар гарч идэв хүйзэр энэ дэр алга байна. Дээрс нь яг зүгээр дуугүй байдал ингээд юм хум ярилцахгүй дотгошоо болсон энерги юм юугаа чирэхгүй ингээд хав дараад тэ ингээд ажил амьдралд нь юу болоод байгаа ч хэлэхгүй байгаад хаар чамд нэг юм мэдрэмж гарч ирэх нэ. Хоёр харилцаанд ингээд ярилцах нь маш чухал байна. За зөв ярилцаад ингээд ойлголцол харилцаагаа гайгүй аваад явчин. За тэгээ буруу ярилцаад ингээд харталтаа өргөжлөх юм бол харилцаа чинь жоохон асуудал үүсэх нэ. Зарим хосуудын хувьд нэгнийгээ ингээд аргалаад танаалтдаг шүү дээ. Үгээр эргүүлээл эсвэл ингээд өөрөөрөө байлах гад ч байдаг юм уу. Ийм зүйлүүд харагдаж байна. Тэгэд ер нь бол чиний хувьд энэ харилцаанд энэ бүхий л цаг хугацааг ингээд сэтгэл зүрх цаг хугацаагаа зарцуулсан зүйл маань тэгээ үр дүнтэй байсан уу? Энэ харилцаа цаашдаа үргэлжлэх ёстой юу? Хэрэгтэй юу гэдэг ч юм уу те ингэж айгу бодох нэ. Удаан хугацаанд тус маш удаан хугацааны тус харилцаа холбоотой байсан хосууд ялангуяа те гэр бүлийн хүмүүс ирээдүйн талаар нэлээд нухацтай ярилцаж магадгүй юм байна. Тэр энэ харилцаан дээр хин нэг нь дотроо ганцаардч мэдрэмжээ нууж явж ийн ингээд өөрийнхөө сэтгэл зүрхээ ингээд ил гаргаж хэлэхгүй яваад идэг.
Deja vu гэдэг зүйл нь there's history happened in the past, repeated patterns гэдэг чинь өмнө болж исэн зүйл дахиж давтагдана гэж байгаа аахгүй. Тэгэхээр хуучин асуудал чинь ингэ дахиж давтагдаж гарч ирэх нэ энэ сард. Өмнө нь хэрэлддэг байсан сэдв, итгэл эвдсэн асуудал, үйл ойлголцолтой ингэ дахин ингэ сөхөдөж гарч ирэх нэ. Obsession хүзэр бол ингэж байгаа ингээд хитрхи их хүнтэйгээ зууралт алдчихгүй гэдгээс айж хитрхи ингээ контролт гэж оролдоод те нэг нь нөгөөгөө байнга бодоод хит хянаад ингээд намайг анхаа навдад хайртай бай чи хаагуур яваад ерөө чи ягаа уцаа автгүй юм ч гэдэг юм нэг ийм амар нэмдэ хитрхи ингээд контролтож наалдамхай байдал үүсэх нь урам сэтгэл зүй чин санаа зовоо нь харилцааг айгу тийм токсик болгон за энэ дээр анхаараарай. Тэсэнтэй нэгнийхээ утсыг ухт нэг бол чинийг бол танаа хүн чиний утсыг ухаал пассвортыг хийж ороод за хинтээ юу бичсэн бэ гэж шалгадаг ч юм уу ийм зүйлчин айгу гарах нь байна. Тэгэхээр зарим хүмүүсийн хувьд бол энэ дээр бас тэ одоо юу мэрч юм дээ ноогч бол асуудаггүй л дээ юм гэхдээ яг болохгүй бол паспорт сольт юм уу. Зарим хүмүүсийн хувьд бол нөгөө нэг хуучин холбоо гэх юм уу чамтай өмнө харилцаатай байсан хүн чиний амьдрал дахин гарч иж холбогдож магадгүй юм байна. Ямар хосуудад ингээд илүү ингээд харилцаан дээр ингээд одоо хүчтэй нөлөөлөх вэ гэхээр ингээд удаан хугацааны хосууд бол харилцаагаа цааш явах эсгээ эргэлзээд байна сэтгэл нь ингээд тасрахгүй яваад байна. Тэгээд саяхан муудалцах хосууд бол буцаад ивлэрчэнд хэсэг нэг ингээд маргалдаад салцсан байсан бол тэ нэг энэ сарда багтаж ивлрээд явчнаа жоохон хин эгогоо даруул айтайхан байж нь тэгвэл дахиад маргалтах гэдэг шүү. Саяхан салсан хосууд бусаж ивлэрнэ. За холын харилцаатай нэг юм хосууд байдаг шүү дээ. Нөгөө яг чи эсвэл нэг нь гадаадд байдаг, сурдаг, ажилдагч байдаг юм уу. Ийм хүмүүс бол хин хэнийг ингээд интернетээр шалгахтай ингээд яа мессежчгүй байна яхаа дуудлаганд хариулахгүй байна гэж хардаад байн шалгаад байх зүйл бол гарах юм байна. Нэг бол чи нэг бол танаа хүнчиж байдаг юм уу те хин нэг нь гадаад тийм үү байдаг хосуудын донд ийм бас юм гарч ирээд байгаа маа. За тэгэхээр хитрхи дууга хүүтэх хүндий байдал хит өөрийгөө хамгаалаад ийм дотгошоо болох чинь ингээд хэрүүлийн их усэр болно хуучин асуудал чинь дахиж төсөхөгдөж гарч ирэх нэ. Тэгэхээр эдгээр зүйл дээр анхаарад явчих. Хайприс өдрөл мэдээж зүүн сонгоо сонс. Гэхдээ зүүн сонгоо сонслоо гэдэг энэ яг ингэ явж байгаад энэ яг намаа хараад тавьж байгаа ч юм уу гэдэг ингээд кино зохиол бичиж болохгүй нэ штэ. Энэ дээр анхаараарай. Тэгэхээр энэ сард бол хосууд бол хад хоёрыг хоёр бинэг сэтгэл байгаа харилцаа холбоо тасрахгүй романтик энерги байгаа. Буцаж энэ харилцаа чинь гайгүй болно. Тэгтээ яг өнгөрсөн асуудлыг битгий сөхөж яар хитрхи их ажиллах, хитрхи санаа зовх, хитрхи гадаадд байгаа ажиллаад явж байгаа, сураад явж байгаа юм чи надаас өөр хүнтэй болцсон байгаа даа гэж хитрхи бас төсөөлж бодохгүй байвал зүгээр байна. Сэтгэлээсээ харилцаад илүү далангуй байж чадвал харилцаа илүү гүн бат бөх болно гэж харагдаж байна. За тэгэхээр анхаар зүйлсүүд нь болно. Ирээдүйн 6 дугаар сарын ерхий төлөв байдал юм байна. За одоо синглчүүдийн төлөв байдлыг харъя. Тэгэхээр 3 дугаархны маань синглчүүдийн хайр дурлалын төлөв байдал. За 6 дугаар сард юу болох нэ гэж харагдлаа. Тэгэхээр 6 дугаар сард бол ер нь бол ганцаараа бол байх болохоор одоо юу гэдэг нь ганцаардах энерги бол харагдахгүй байна. Харин хүмүүс чам руу татагдах, шинэ хүмүүстэй танилцах, чам руу мессеж бичих, зарим нэгнийх нь хувьд бол хуучин харилцаа холбоотой байсан хүн нь амьдралд нь эргэж орж ирэхтэй ийм байна. За сошиал интернет орчин нэлээд идэвхтэй бас байх шинжтэй байна. Хүмүүстэй танилцах, чатлагч байдаг юм уу? Гэтэ энэний хажуугаар нөгөө нэг бас хит хитэн хүмүүсийн анхаарлыг татахын хажуугаар зарим хүмүүс нэг тийм драм тавих дуртай, өрсөлдөх, чиний төлөө өрсөлдөх, тэгэхээр жүжиг тавихтай ингээд холимог дохио өгөөд нууцлаг ойлгомжгүй харилцаа бас үүсэх тийм бас давхар айгуу тийм зүйл гарч ирж байна. Хуучин харилцаа холбоотой байсан хүн чинь X чинь ч байж болно, эсвэл тодорхой хэмжээний романтик харилцаатай байсан хүн байж болно, төр зургийн ч байдаг юм уу те. Орж ирэхээс гадна чиний амьдрал бас шинэ хүн орж ирнэ. Ер нь бол тэгтээ айгүйх гадуур үдшилэг, парти, шоу зингэнд оролцох шинжтэй байна. Танилын хүрээлэрээ танилцж магадгүй, найз нөхдийн холбоогоор танилцах, интернетээр танилцах. За
ямар нэг ивент баяр ёслолоор танилцах. За ажил карьертэй цөөн хідэн ажил карьерийн шуумаар танилцах магадлалтай шинэ хүнтэй. Ер нь цөөхөндөө тэгтэл нэг юм найс нөхдийн өөрөө гадуур дотор орж гарахтаа те ингээд баяр ёслолтой шоуц ингээ парти хийхдээ танилцах магадлал өндөр байна. За тэгээ хуучин хүн гарч ирэн гэсэн шүү дээ. Тэгээ хуучин нөгөө X чинь ч юм уу гарч ирснээр хуучин сэтгэлийн одоо холбоо чинь сэргэх те энэ хүн чамд гинт бичих эсвэл санаандгүй таарах эсвэл чамааг ингээд өөр аккаунтаар ажиглаад ингээд байдаг ч юм ингээд чам тодорхой хэмжээгээр тийм мэдрэмж холбоог бол гаргаж өгнө. Хайр дурлалын талбар дээр бас ер нь бол чи бас хүмүүсийг аягүй тийм өрсөлдүүлж чадна. Чиний анхаарлыг татах гэсэн нэгээс илүү олон ирчүүд. Эсвэл нэгээс илүү хүн ингээд тийм чиний анхаарлыг татах гэж бас оролдох юм байна. Яг ингээд олон хүмүүс ингээд чамаа сонирхоод юм бичих, уулзах, санал авах гадуур явж чаж усны дугаарыг аваад явах гэсэндээ бас тийм тодорхой юу хүсэж байгаа юм бас жоохон тодорхойгүй боловч энэ сардаа синглчүүд маань нэлээдгүй эсрэг хүүснийхээ анхаарлыг маш сайн татна гэж харагдлаа. За шинэ хүн орж ирвэл энэ харилцаа тийм зүгээр тоглоом ч юм уу төр зуурын харилцаа биш, урт хугацааны романтик харилцаа бий болох. Цаашлаад гэр бүл болгож хүнтэйгээ та нар маань 6 сард учирч магадгүй байна. Шинэ хүнтэйгээ илүү удаан доктортой харилцаа бий болгох шинэ хүн амьдрал чинь гарч ирнэ. Чамаас хэдэн насаар ах ч юм уу нэг тийм хүн байна. Санхүүгийн хувьд бол доктортой, магадгүй гэр бүл нь гайгүй хөрөнгөтэй ч үгүй өөрөө хөрөнгөтэй ч юм уу тийм залуу байна. Энэ хүнтэй аягүй тийм романтик удаан хугацааны доктортой харилцаа өргөжлөх юм байна. Чи тэгээ энэ хүнтэй танилцсангууд өмнө чи энэ хүний мэддэг байсан ч юм шиг те. Тийм мэдрэмжийг аавна. Энэ хүний жоохон нуугдлаг байдал заримдаа чам сайн ч юм шиг үгүй ч юм шиг юм холимог тохио өгөөд тэгээд яг юу бодож байгааг нь ойлгоход бас айгүй чамд юм асуудалтай гэдэг юм уу намайг сонирхоод байгаа мó үгүй мó гэд ойлгомжгүй байх тийм зүйл бол гарах юм байна. Ерөнхийдөө синглчүүд маань 3 дугаараа сонгосон синглчүүд маань маш тийм юм хүмүүсийг татах хувьдтай, феминин энержи өндөртэй, эмэгтэй энерги өндөртэй байх юм байна. Хүмүүс чамайг анзаарна, чиний гоо үзэсгэлэн анзаарах нь. Гэхдээ заримдаа хитрхи их мэдрэг болоод хитрхи их төсөөлөлтөө автаа нөө фэнтези world гэдэг байдаг шүү дээ. Төсөөлийн ертөнцтэй гацчихад байж магадгүй болохоор жоохон хөрсөн дээрээ буугаараа хэдий олон хүмүүс чамаа сонирч байгаа ч гэсэндээ. За энэ бол анхааруулга. Тэгээд party blind searching answered watching online. Олон хүмүүс ингээд чимааг онлайнаар ажиллаад холбогдоо чамтай харилцаа холбоод тогтоохыг хүснэ. Найзтайгаа орж гарахтаа хайр дурлалтай очих боломж байна. Гэтэ нөгөө нэг энэ сахиусууд анхааруулж байгаа байхгүй юу? Бүхний байгаар нь харахгүй байж магадгүй нүдэ хаасан эмхтэй байгааз. Blind searching for answers blinded to watching you only wanted to know. Заримдаа чи үннийг ойлгохгүй байх шинж та бас хүмүүс чамайг онлайнаар нэлээд ажигланаа. Зарим залуучууд эсвэл зарим эсрэг хүсний хүн эмхтэй чинь байж юм уу те. Айгуу тийм red flag тийм онцгүй хүн байхын чи бас анзаарахгүй тэр талыг нь олж чадахгүй илүү өөр талаас нь бодоол нөгөө нэг онлайн хүндээ онлайнаар интернетээр ч юм уу уучир чадал хүнтэйгээ айгуу гой төсөөлж бодоод байх ч юм ингээд хийсвэр бодох гад байна. Тэгээ хайр дурлал дээр яг нэг жоохон эрсдэлтэй алхам хийгээд гин сэтгэлээ нэгээд эсвэл гинт бас шийдвэр гаргах шинжтэй байна 6 дугаар сард. Ингээ poker face гэж аахгүй яг тийм өөрийнхөө ингээ үн төрхөө харуулахгүй чи өөрийнхөө ингээд таалагдсан залуудаачсан дуртай гэдэг бас мэдрэмжээ хэлэхгүй нэг poker face гэдэг штэ гаргаад яваад байж модод тэгснэ нэг өөр хүнд болохоор шууд сэтгэлээ хэлчихэлдэг ч юм уу тийм холимог энерги байгаад байна. Тэгэд ер нь бол сахиусуудаа чамайг ингээд present үзэсгэд харахад өнгөрсөн дээрээ бити гацаа одоогийн амьдралаараа амьдраа одоо мөчөд амьдраа хуучин хүн эргэж гаж ирсэн ч гэсэндээ шууд буцаад нийлэн гэдэгч бас хэцүү байна магадлал багтай. Яг өксөг уулзаж магадгүй юм. Одоо чиний хувьд ингээд өөрийнхөө юу мэдэрч байгаа ойлго. Цөм бэлгээ сонс. Өөрийнхөө үн цэнэ доош нь бүүхий гэж сахиусууд нь зөвлөж байна. Эсвэргээр чиний амьдрал шинээр орж ирэх хүнтэй доктортой харилцаа үүсэх магадлал өндөр байгаа байхгүй. Тэгэхээр илүү ухаалаг, ярианы чадвартай, айгуу тийм доктортой харилцааг хүсдэг, илүү амьдрал үтсэн чамааг нэлээд тийм ажиглаж, сонирхох хүн орж ирэхээр харж байна.
Яг эхэндээ энэ хүний яг чамайг сайн уу юу чамаас ямар харилцаа өгсөд байгаа нэг ойлгомжгүй юм шиг боловч ирээдүйн потенциал нь болохоор айгүй тийм доктортой харилцаа руу чиглэх. Заацтай бол ирээдүйн нөхөр ирээдүйн хайны жил болох хүнтэйгээ 6-аас уулзаж магадгүй гэж харагдаж байна. Тэр чинь red flag залуучууд юм уу эмэгтэйчүүд за хүүсийн ялгаа байхгүй л гэдэг. Ингээд бити нэг тоохгүй өнгөрөө. Тэгэнгүүтээ ингээд ганцаардахаар хуучин хүн рүүгээ бас шууд гүйж очиод яг хөө тэр хүний үг үйлдэл хоёрын хаар. Тэгээд интернетээр ч юм ингээд хүмүүстэй чатлахаар ингээд яг бодитоор уулзаад аяа гоё тийм одоо мэдрэмжийг авна гэдэгтээ баталгаахгүй болохоор андуурч болохгүй нэ. Тэгээд зарим яг яах гэдэг юм мэдгүй харилцаатай нэг янз янзын хүмүүс чамайг сонирхож гарч ирнэ. Юу хүсэж байгааг нь ойлгомжгүй. Тэр болгон дээр яг ухаалаг хандах хэрэгтэй байх нь. За эцсийд бол 6 сард ингээд хайр дурлалын амьдрал чинь нэлээд идэвхтэй болно. Хүмүүстэй танилцсан чамайг маш их хүмүүс сонирхоно. За давцаад экс гарч ирнэ. Тэгээд бас олон хүмүүсийн дунд төөрөлдөн зарим чинь чамайг өөртөө татсан бол өрсөлдөн. Зарим чиний сонирхлыг татна гэл айгүй тийм айгүй аадал явдалтай өнгөрхнэ. За тэгээд ер нь бол зуны наалхар цаг ирж байгаа болохоор ч тэр хөдөө гадаа явах бар савар шоу удах гэл ер нь бол найзуудаа маш хөвчлөлтэй байх нь байна. Өөрөө чинь татах энерги бол нэлээд супер байх нь байна те. Ингээд эмгтэй энерги айгүй өндөртэй байна. За эрчүүд минь үзэж байгаа бол өөр дөрөө эсрэгээр нь ойлгоод авчаарай. Ерөөдөө ингээд яриа авчлаа. За эрчүүд минь үзэж байгаа бол чамайг сонирхох хүүхнүүд бас нэлээд гарч ирнэ гэдэг ч юм уу те. Ингээд ойлгоод авчих нь шүү. За ийм байгаад байна. Тэгээд өнгөрсөнд гацхгүй одоогийнхаа амьдралаар одоо дээрээ амьдарч яваарэ гэж байна. Ер нь бол их сайхан 100-ыг 6-тай өнгөрөөхөндөө хөвгчлөлтэй байхнаа гэж харагдаж байна. За ингээд 3 дугаар хины маань таараа дуушлага өгөөр өндөрлж байна. Таалагдсан бол subscribe дарахаа битгий мартаарай, комент бичиж үлдээгээрэй. Баярлалаа. Баяртай.